Сайн байна уу? Mining Pulse podcast-ийн 2 дугаар улирлын дугаараар эргэн уулзч байгаадаа баяртай байна. За уулуурхаан 7 хоногийг өгсөн Mining Pulse podcast-ийн season 1-ээр бол бид нэр илүү их сэлгийн салбарын суур асуудлуудын талаар салбарын экспертүүд, судлаачид, мэрэгчлэтнүүд, компани, хууль тогтоогчид гээд олон талын байр суурийг бас хүргэхийг зорьсон. Season 2-оор бол бид нар яг энэ салбарт болон нийгмийн эдийн засгийн тулгарт өнөөдөр яг хилцэгдэж байгаа сэдвүүдээр бас яг үнэн бодит мэдээллийг холбогдох салбарын экспертүүд болон судлаачид мэрэгчлэтнүүдээс бас та бүхэнд хүргэхээр ингээд зорж ажиллаж байна. Нэгдүгээр энэ удаагийн дугаараар бид нар уулуурхаан салбарт бас яг нийгэмд болж байгаа гол асуудлуудын хүрээнд бас ирсэн зочдтойгоо өнөөдөр ярилцах болно. Ингээд зочдоо танилцуулъя. Студид хүрэлцэж ирж ярьсанд орж байгаа та бүхэнд маш их баярлалаа. Тэгээ бид бүхэн өнөөдөр бас яг энэ дэлгэцэн дээр гарч байгаа сэдвийн хүрээнд бас ингээд хоёртоо ярилцаад явъя гэж бодож байна. Энэ бол 2025 онд Ernst & Young-аас хийсэн судалгааны үр дүнгийн хураангуй байна. Тэгэхээр өнгөрсөн 24 онд бол хөрөнгө оруулалт нэмэгдсэн, нийгмийн эсэргүүцэл буурсан, геополитик нэмэгдсэн, нөөц баялаг болвол 25 онд шинээр гарсан нөөц баялагын хомсдол шинээр гарч байгаа юм байна. Үйл ажиллагаа явуулах зөвшөөрөл бол хүндэрсэн өмнөх онтой харьцуулах юм бол зардлын өсөлт ба бүтээмж бол нөхөө өөрчлөлт гараагүй. Уур амьсгалын өөрчлөлтийн чиглэлээр бас тодорхой ажлууд бас хийгдэж байна. Шинэ төсөл хөтөлбөрүүд бол нэг хөдөлсөн дүр зураг бол байхгүй бизнес моделийн хувьд бол нэг өөрчлөлт орсонгүй гэсэн иймэрхүү инновац бол бүр байхгүй ингээд буурсан гэсэн ийм үзүүлэлтүүдийн үр дүн гаргасан байна л да. Тэгэхээр бид нар бас яг энэ сэдвийн хүрээнд буюу өнөөдөр бас яг эрдэс сайлгийн салбарт маш олон маргаан дагуулсан сэдвүүдээр бас нийгмээрээ мэтгэлцээ сууж байна онгорсаар л баг энэ үйл явц эхэлсэн. Тэрний нэг нь төсвийн тодтгол 26 оны төсөв батлах гэдэг ингээд явж байгаа шиг байна. Тэгэхээр төсвөөс хэдүүлээ бас яриагаа эхлэе гэж бодож байна. Тэгэхээр төсөв бол өнгөрсөн 5 жилийн хугацаанд төсвийн бүрдүүлэлт ямар байв, зарцуулалт ямар байв, эх жилийн төлөвлөлт нь бас юу байгаа вэ гэдэг дээр бас би баяр экспертээс асуумаар байна. Та бүхний энэ өдрийн амгалангалтай. Монгол улсын төсөв энэ өдрүүдэд улсын хурлын чуулганаар хэлэлцэж байна. 26 оны төсвийн орлого бол үндсэндээ 32.8 гаруй тэрбум төгрөгийн төсвийг хэрхэн зарцуулах уу, хэрхэн бүрдүүлэх тухай ярьж байна шүү дээ. Хэдхэн жилийн өмнө ковидын өмнөх үетэй харьцуулбал мэдээж энэ том нь хэд ихэнх давцсан явж байна. 2019 онд үндсэндээ бид 8-9 ихний төгрөгийн төсөв ярьжсэн бол өнөөдөр түүнээс бараг 2.5 дахин их төсвийг зарцуулах тухай. Бүр сонирхолтой нэг жишээ миний урд энд байж байна. 1990 оны сүүлээр бид тухайд Монгол улсын төсвийг үндсэндээ манай Эрдэнэ төлөвлөлтөөр говь комбинат төсвийн орлогын гол суурь болж ирсэн. Уулуурхан бусад салбар маань хацсан. 1999 онд Монгол улсын төсөв бүхэлдээ 227 тэрбум төгрөг л байсан байна. 20 жилийн өмнө, 25 жилийн өмнө. Тэр үед бол гол нь өнөөгийн уулуурхан салбар маань энэ төвшөнд хөгжиж байсан үед тэгэхээр уулуурхан салбар маань бидний амьдралыг цоошин төвшөнд гаргаж ирсэн байна шүү дээ. Их найдаар тоологддог боллоо. Их найдаар орохгүй бид нар 30 их найд уу. 24 тэрбум $, GDP-ийн бараг 40%, 10 гаруй тэрбум $-ын төсвийг зарцуулахад хойж байна. Маш их амжилттай. Энэ хугацаанд уулуурхан салбараас бүрдсэн төсвийн орлогоор бид нар хөдөө орон нутгаа цахилгаанжууллаа, хөдөө орон нутгийн авто замаа сайжрууллаа, хотуудаа хөгжүүллээ. Эрүүл мэнд боловсролын салбарт ямар олон асуудал ирж ийм агс дэвшлээ. Тэртээ энэ дээр нэг анхаарах ёстой асуудал бол уулуурхан салбар өнөөдөр хэдхэн жилийн манай сангийн амнаас танилцуулсан сая танилцуулганд байсан 2010 оны үед төсвийн орлогын 9 орчим хувь байсан бол сүүлдээ 20% өрсөн 31% төсвийн орлого 31% бүрдүүлж байгаа. 31%-аас цаана бусад орлого нь бол манай бусад дотоод аж ахуйн нэгж болон бусад салбараас төлж байгаа татвар харамжууд худалдаа аж үйлдвэр. Энэ дээр бидний анхаарах ёстой зүйл маань эдийн засгт уулуурхан салбарын эзлэх хүм нэмэгдэхлээр дагаад төсвийн тогтворгүй байдалтай. Зөв жолоодохгүй бол энэ дээр эзлэл дэлхийн зах зээлийн өмнө худалдаа авч байгаа улсаар эзлэл хэрэгцээнээс дагсан тоо хэмжээний хэлбэлцэл гарч байна шүү дээ. Өнгөрсөн 3 жил бид нар нүүрсний салбар дээр маш тодорхой ажиллагдлаа уулуурхан салбар.
Өмнө бид нар 30-40 сая тонн үрс олборлж энэ орлогоо загсан зарцуулж байсан бол сүүлийн 2 жилийн дотор энэ 70-84 сая тонн хүртэл өслөө тийм их хэмжээний орлого $8 тэрбум. Тэгэхээр энэ орлогыг зөв загсан зарцуулах нь маш чухал гэдгийг 20 жилийн өмнө олон улсын байлигтай сан Ази хөгжлийн банк дэлхийн банкны экспертүүд биднэрт зөвлөсөн тийм. 2009 онд Монгол улсад Чилийн сангийн сайдын зөвлөх Эрик Педро гэж залуу ирээд яг энэ Чилийн докторжуулалтын сангийн тухай бидэнд зөвлөгөө өгч байсан. За тэр зөвлөгөөнийхэн дагуу олон улсын хуулийн сангийн зөвлөгөөний дагуу бид төсвийн тогтвортой байдлын хуулийг баталсан тийм. Энэ хууль байж ч энэ савлаад байгаа орлогыг бид нэр зөв загсан зарцуулж эдийн засгаас савлуулахгүй байна гэж ойлгосон. За тэр хуулиа батлаад бид нэр 15 жилийн хуулийг мөрдлөө. Гэхдээ одоо юу гэдэг гадны талаас нь тоон үжилт талаас бид нар ингээд энийг нэвтрүүлсэн. Зарим талаас бид нар энийг бүрэн ойлгоогүй нэвтрүүлж чадахгүй тийм. Докторжуулалт гэж юу юм бэ гэдэг хийж чадахгүй шүү дээ. Зис алтан дээр докторжуулсан үнэгээд тооцоод яваад байгаа боловч бодит байдал дээр манай дээр юу гэж байна гэхэлээ сүүлийн 3 жил зөвхөн үнээс биш нөө бие хэмжээнээс хамаарсан маш их савлгаа болчихлоо тийм. Нүүрсэн дээр. Энэ бараг 2.4 дахин нэмэгдсэн байна шүү дээ. Гэтэл энэ их орлого бид нар нөгөө яг адилхан агуулга эдийн засгийг савлуулж байна гэж ойлгосонгүй тийм. Энэ нөгөө докторжуулах хэрэгтэй орлого байсан байна. Тэгээд тэр докторжуулах орлого нөгөө стон хоримтлын сандаа докторжуулалтын сандаа хоримтлуулаа явж явах хэрэгтэй. Гэтэл энийг бид нар биелүүлж чадсангүй тийм. Энийгээ биелүүлж чадаагүйс болоод альва асуудал үүсгэхэд бид нар дандаа нөгөө төсвөө дахин тодтогох зам руу орж штэ. Тэгж. Тэгэхээр энэ мань маш буруу байна. Одоо бүтэн 15 жил бид энэ ашиглан бэлтгэмжийн салбарын орлогыг тогтворжуулах гэж оролцсон боловч төсвөө одоо болтол тогтворж чадахгүй. Ийм учраас сүүлийн 2 жилийн төсөв маш тодорхой харууллаа тийм. 27 их найд байсан төсвийг 30 их найд болж тодтогоод 30-35 их найдыг өнгөрсөн жил батлах гэж оролдоо тийм. Тэгээд ерөнхийлөгч аригтаа тулаа дахин тодтол хэсрэг буцаад 32 найдаар болж байна. Тэгэхээр энэ бид нар төсвийн төлөвлөлттэй үдээрээс энэ уул уурхаа дээр толгоос эдийн засгтайгаа нийцсэн төлөвлөлт хийж чадахгүй шүү дээ. Өөр мөрөөдлийн тоо тавьдаг. Тэр мөрөөдлийн тоо алга болгонгот буцаад их хурл маань дахиад бүхэл нөгөө засгийн процесс маань дахиад эхэлдэг тийм. Төсвөө тодтогоод ингээд. Тэгэхээр энийг чинь хийхгүй байхын төлөө зохицуулахын төлөө 10 хэдэн жилийн өмнө бид тэр төсвийн тогтвортой байдлын хуулийг бий болгосон шүү дээ. Ягаад бид нар 1 жилийн төсөв байхаа 3 жил болсон гэхлээр өөрчлөлт хараад эх жилүүдэд хийгдэх хөрөнгө оруулалтын цалин тэтгэврийн нэмэгдэлтэй магадгүй ерөнхий боловсролын сургууль төвөгтэй ачилж юм уу тэр чинь өөрчлөлт харахын тулд 3 жилийн төсөв гэдэг зүйлтэй бий болсон шүү дээ. Тэр 3 жилийн төсөв маань зөв байх юм бол тэрнээсээ илүү амлалт өгөхгүй байх юм бол эдийн засаг маань багс савлна. Төсвийн алдагдал бий болохгүй тийм. Гэвэнт багш ажилчид маань гарч ирж ажиллах явахгүй. Яг тэгэхээр 3 жилийн өмнө бид нар төсөөлөд эрүүл мэнд боловсролын салбарт амин чухал асуудал нь энэ юм байна. Энэ асуудлыг шийдэхэд ингэж хуваарлах юм байна гэдэг төсвийг уг нь хийгээд байгаа хэрэг шүү дээ. Тэндээс тань зүгээр нэг тоо тавиад сайд болгоно нэг тоо хуваарлаад байгаа юм шүү дээ. Айгүй бид нар механикаар тэгж ойлгоод байна шүү дээ. Тэгээд маш зөв бодлогоор хэрвээ хавар их хурл тэр төсвийн өрөөг баталсан бол одоо 26 оны төсвүүдэр тийм ахтар зөрчилдөд асуудал байхгүй шүү дээ. Хавар тэр эрүүл мэндийн сайдын багц хэдүү боловсролын сайдын багц хэдүү орлого мань хэд байх вэ гэдэг хавар шийдсэн байна. Манай төсвийн төлөлтийн процесс ингэж бич. Тэгэхээр бид нар айл 10 хэдэн жилийн өмнө байсан байдлаас ер нь чанарын хувьд агсан юм уу те. Нөгөө л алдаа нь хэвээрээ те. Буруу төлөвлөлдөг, буруу хуваарилдаг те. Их орлого олсон чи хэд өдрөг хуваарилдаг. Олсон орлого нэг удаа ингээд байнга орох юм шиг те. 3 жил үргэлжлэх авцам дээр жишээлбэл орлого сайн байсан жилийн эхлээ хайчдаг. Орлого тутангууд нөгөө зам маань явах байх. Тэгэхээр ийм байдлаар төсвийн төлөвлөлт чинь нөгөө зөв төлөвлөгөөс болоод нийгмийн амьдралын бүх салбарт нөлөөлж байна. Төсөл явах байл нон дамжин те. Аливаа салбарт ингээ маш чухал гэж бодоод хэрэгжүүлж байсан төсөл маань явах байл нь цалин тэтгэвэр хөрөлцөхөөр байна. Тэгэхээр уул уурхайн салбараас орж байгаа орлого нэмэгдэх тусам бид нар зөв зохицуулж чадахгүй бол бид нарт энэ маань нэг талаар сайхан давуу тал бол нөгөө талаар том асуудал бий болж байна. Чаленж те. Энийгээ зөв шийдэхин тулд бид нар манай парламентын гишүүд зөв ойлгосоо засгийн газар маань энийгээ те. Тухайн нэг жил нэг сайд нэг ахиухан төсөв хуваарлж авахын төлөө биш байхгүй те. Энэ маань тогтвортой байхын төлөө. Ялангуяа боловсролын салбар дээр бид нар энийг алдснаас болоод сүүлийн 14-5 жилийн туршид 3 ээлжийн сургуулиас салж чадахгүй байж. Шийдэх мөнгө байсан уу те? Байсан 10 хэдэн жилийн та. Айл баг хэдэн жилийн өмнө зөв хуваарлсан бол зөв азраа оновчтой азраа сургуулаа бариад. Ядаж нэг салбар маань асуудалгүй болох байлаа шүү дээ. Гэтэл те энийг шийдэж чадсан буруу хуваарлсаар байгаа. Тэгэхээр ийм байдлаар нөгөө төсөвд орж байгаа мөнгө маань маш чухал энийг зохицуулах хэрэгтэй гэдэг дээр хэлж байгаа. За энэ дээр нэг нэмээд хэлэх. Энэ дээр нэг юм асуучихлаа танаас. Сая та боловсролын дээр нэг сургууль гэдэг чинь шүү дээ. Нэг сургууль барьсан л бас нэлээд асуудал шийдэж байсан гэд те. Гэхдээ энэ жилийн нөгөө 26 оны төсвийг нөгөө олон нийтэд танилцууллаа шүү дээ. Тэгэхэд бол боловсролын яамн дээр 170 сургууль, 80 эдийн цэцэрлэг, за дахиад хэдэн жилийн бахан барилгууд явж ирсэн л да. Тэгэхээр энэ
сургуулиуд маань одоо баригдаж байгаа сургуулиуд юм уу, баригдах сургуулиуд юм уу? 170 сургуулийг ингээ харах юм бол баг Монголын бүх хүүхдүүд ингээд төлбөртэй сургуульд сурах шаардлагагүй тийш ингээ ороод болчоор ингээ харагдаад байгаа байхгүй юу? За 2008 онд 12 жилийн боловсролын тогтолцоон шилжих үед Монгол бас 550 ерөнхий боловсролын сургуультай байсан. 15 жил юм тийм. За энэ хугацаанд нөгөө 12 жилийн боловсролын тогтолцоон шилжсэн учраас тэр хоёр бүлэг нэмэгдчихлээ шүү дээ. Ингээд суралцагчтай хүүхдийн тооёс нэмэгдсэн. 25-аас 26 оны хичээл хэмжээнд 790 мянган хүүхд сургууль зурцж байгаа. Энд зориулаад өнгөрсөн 15 жил бид нэр 140 сургууль шинээр нэмж ирсэн. 15 жилийн хугацаанд. Одоо тэгэхээр барьцсан тий орцсон гэсэн 800 сургууль ашиглагдчихэв. Сургуулийн барилга тий. За тэгэхээр энэ тоон бол баг одоо хүүхдийн тоо тасцуулах юм бол ер нь ойртсон байхгүй. Анги техникийн суудлаа зөв хуваалдаг бол тийм ээ. Хөдөөр нутагт ачаалал жигд байгаад хотод ачаалалтай зохистой байдаг бол уг нь. За хүн амын төрөлтийн ачааллаа бодох юм бол одоо 25 гэдэг чинь үндсэндээ 3 жилийн дараа бид нар энэ зорилтонд хүрнэ. Дахиад шинэ сургууль барих шаардлагагүй болно. Зөвхөн тэрнээс цааш асуудал юу вэ хүүхдлэр зөвхөн Улаанбаатар хотод ачааллахтай Баян зүрх дүүрэг сонгоны хайрхан тийм эдгээр дүүрэгт сургууль нэмж барих шаардлага үүснэ. Тэгэхээр энийг хамаарч нэ ачааллаас хамаарч. Тэгэхээр энийг маш зөв төлөвлөхгүй бол зүгээр л хөрцөхгүй байна гэдэг шалтгаанаар дахиад буруутай нөгөө хөдөөр нутагт ачаал багтаа газар сургууль нэмж бариад байвал үр ашигуд маань дуусахгүй тийм. Улаанбаатар хотод асуудал дуусахгүй хахад бид нар хөдөө дахиад сургууль бариад үзүүлэхгүй. Тэгэхээр энэ хүн амын өсөлтийг дагсан нөгөө нэг сургууль нэгдүгээр ангийн эсдийн хүүхдийн тоо тийм тухайн жилийн нийт суралц хүүхдийн тоо энийг маш зөв бодож иж хөрөнгө оруулалтыг орлох гол энэ бол маш том алдаа бол. Зүгээр сая яагаад тэгсэн нөгөө учир сайдын яран дээр очсон тийм Улсын хурлын зарим гишүүдийн тооцоололоор бол ингээд эрх хэмжээлүүдийн тооцоолол бодсон чинь маш олон яг сайн хэлдэг 170 сургууль хэрэгтэй. Тэрийг дахиад маш сайн бодох хэрэгтэй. Яг нөгөө нэг жил байх нийт сургуулийн эсэгчдийн хүүхдийн тоог харах юм бол үндсэндээ 30-31 онд бид оргилдоо хүрээд одоо ч нөгөө хүүхдийн төрөлд буурсан байна шүү дээ. Нэгдүгээр ангийн эсэд буурсан. Тэр өмнө 31-32 онд тохиож байгаа. Тэгэхээр тэрнээс хойш 1-2 дугаар анги хүүхдийн цөөрөд байна. Нэг ангид баг. Тэгэхээр энэ ачааллаа бодоод хаан сургууль барих уу гэдэг маш зөв тооцоолохгүй л энэ нөгөө өстө үр ашиггүй хөрөнгө оруулалт бол хит ачаал багтаа тийм. Тэгэхээр эн чинь нөгөө тэтгэврийн тогтолцоотой бас маш адилхан. Тэтгэврт гаргаж насны тавар тийм. Хэдэн тэчнээ тэтгэвэр авах гэж тооцдог шүү дээ. Тийм. Энтэй адилхан боловсролын тогтолцоон урагшаад дор хаяж 10 жилийн маш нэрийн тооцоол хийж хийх хэрэгтэй. За 2019 20 онд илүү Цэдвэр сүрэн сайдыг хад боловсролын салбарын 10 жилийн мастер төлөвлөгөөг хийсэн ба 21-с 30 онд. За тэр төлөвлөгөөг харах юм бол жишээлбэл тэр төлөвлөгөө бол нэлээд юм өөдрөг батцсан төлөвлөгөө байхгүй. Гэтэл тэр төлөвлөгөө чинь одоо хүртэл одоо бид нар тэрнээс зөрөө авсан байхгүй. Зарцуулж байгаа мөнгөний хувьд эсэж байгаа хүүхдийн тооныг. Тэгэхээр бид нар энэ төлөвлөгөөгөө одоо дахиад маш нарийн хийх хэрэгтэй гэсэн үг. Шинээр тооцох хэрэгтэй гэсэн. Ийм байдлаа. Тэгэхээр энэ 170 сургууль бол урд нь ерөөсөө баригдаад явж исэн гэсэн үг. Одоо 26 онд зүр шинээр гаргаж ирж тавьж байгаа гэсэн үг. Ер нь жилийн төсөвт одоо нэг 10-аас 20 сургууль яг шинээр баригдаж байгаа. Шинээр баригдсан. Он дамжсан. Ер нь 170 гэдэг үл яг нэг жилийнх биш. Тэр бол он дамжуулаа тий. Нэлээд олон жилийн шууд тавьчаад ирлээ шүү дээ. 170 бол яг нэг жилийнх биш. Тий. Сангийн яамны танилцуулга гэсэн бол нэг 50 эдэн сургууль л байгаа. Яг сургуулийн тухайд бол. За. Тий. Он дамжсан болон үргэлжилж байгаа нэг жилдээ 50 сургуулийн барилгын ажил үргэлжилдэг гэсэн үг. Тэгэхээр саяны таны ярьдаг нөгөө тэлчээд байна шүү дээ тий. Нөгөө орлого маань ингээд нэмэгдэнгүүт зарлага нэмэгдээд ирсэн. Тэгэхээр иймэрхүү байдлаар бид нар төсөөлөд байна гэсэн үг тий. Энэ маань өөр одоо юунд зарагдчих вэ? Одоо 24 оны төсөв. Сая 20 онд ингээд 7.8 их найд байсан төсөв маань 27 37 гэдэг жишээ тий. Тэгэхээр энэ мөнгүүд юунд зарцуулагдсан бэ? Энэ орлогоо уялдаа явж исэн төсөв маань. 24 оны төсөв бид нар 23 оны намар баталсан тий. Парламент. Тэгэхэд 27 их найд гэж баталсан байхгүй юу? Энэ бол нэлээд нөгөө нүүрсний орлого маань нэг 50-60 сая тонн байх үед тий. Гэтэл 24 он гараад нөгөө нүүрсний экспорт нэмэгдчихлээ, орлого маань нэмэгдчихлээ. За улсын хурлын сонгуул боллоо. Сонгуулийн дараа засгийн газрын үйлчлэл хөтөлбөрөөр 7 сард батлаад залгуулад төсвийн тодтгол орж ирсэн. За тэр юу өөрчлөлт байгаа гэхээр нөгөө 14 мега хөтөлбөр, мега цэцлэг гэдэг зүйл орж ирсэн. Тэгээ 3 их найд төсвийн орлого зарлага нэмсэн, 30 их найд болсон тийм. Гэтэл нөгөө тэр ороод байгаа орлого маань тогтвортой бос байсан тийм. Тэр мөрөөдлөө бид нар 14 мега цэцлэг ингээд явуулчих юм байна гэж бодсон чинь тэр маань явсангүй. Тэгэхээр нөгөө тооцоол тал дээр засгийн газрын чиг хурлаа ингээд маш сайн бодож хийхгүй бол бидний орж байгаа орлого чинь нөгөө манай байгаль цагууртай адилхан нэг л удаа ингээд ороод өнгөрдөг бороо шиг л зүйл шүү дээ. Байнга ордог бороо биш байхгүй. Тэрийг тооцохгүйгээс хийсэн бол тэр 14 мега цэцлэг чинь нэг жил хийгдэхгүй тийм. Нэг эхэлчих юм бол баг 10 жил үргэлжлэв шүү дээ. Тэгэхээр тэрийг хангаж чадах нөгөө хөрөнгө оруулалтын тооцоо тийм project finance гэдэг юм огт тооцоогүй л байна шүү дээ. Тийм том алдаатай зүйл хийсэн байхгүй. Тэгэхээр тэр алдаатай төсвийн тодтгол дээрээ 25 оны төсөв хийсэн учраас 35 их найд гэдэг. Ингээд
алдаатай тооцоон дээр буруу төсөөл хийснээс болоод ийм өсөлт гарчиж байна. Тэгээд бодиттой дээр орлогын дутаад ирэхээр буцаад бид нар ингээд дахиад хандаг, хасдаг, буруу ингээд маш том бэрхшээл рүү орж шүү дээ. За нөгөө тал дээр урсгал зардал дээр ингээд нөгөө орлого их үед ингээд тэлэх чинь маш сөрөг нөлөөтэй болж байгаа тийм. Энэ дотор чинь цалин тэтгэвэр өсөж байна, халамжийн мөнгө өсөж байна, төсвийн байгууллагуудын урсгал зардал өсөж байна тийм. Байрууд, автомашин гэдэг чинь. Нөгөө төсвийн орлого сайн байсан жилийн өгчөд дутагд хойд буцаад бид нарыг танах шаардлага гарч. Тэгэхээр бухимдал тийм урсгал зардал чинь нөгөө суур болцдог учраас өмнөх жилээ. Тэгэхээр энэ төсвийг тэлэх гэдэг нь нөгөө төсвийн доктортой байдал, төсвийн хүрээ гэдэг зүйл чинь энэ суурийг хэд төсөхгүй байхын тулд тэр төсвийн хүрээ гэдэг зүйлийг батлаад байна шүү дээ. Урсгал зардал 24% гэдэг чинь дараа жилийнхээ асуудлыг бодож тэр тоог тавьж байгаа байхгүй. Түүнээс одоо мөнгө харамлаад энэс илүү мөнгө танаас өгөхгүй гэдэг юм биш. Эн чинь дараа жилийн бидний проблем үүсэх гэдэг байгаа байхгүй. Яг үнэ. Тэгээ одоо нөгөө цалин нэмэгдсэнгүү гээл те бид нар төсөв ингэж их тэлсэн мөртлөнгөө бараг 2-3 дахин тэлчээд цалин нэмэгдсэнгүү эмч багш нарын одоо бүхэнд одоо үнэлэлтэй те бид нар нөгөө бодит нөгөө хөдөлмөрийг нь одоо хөлсийг өгч чадахгүй байгаа шүү дээ. Тэгэхээр ингээд нөгөө миний хувьд бол бараг уулуурхайн салбараас олж ирж байгаа суурьсан эдийн засагтай олж ирж байгаа орлогоо бид нар зөв хуваарлж зөв зарцуулж чадахгүй байгаа учраас нөгөө иргэд бухимдаад байна шүү дээ. Тэгмээд буруут нь нөгөө бид нар болчиход байдаг. Уулуурхайхан болчиход байдаг те. Та нарыг ингээд ажилуулад ер нь ингээд хоолаад юу болж ирсэн бэ гэдэг ингээд загнаад байдаг. Тэгмээд ингээд өгсөн мөнгө ингээд ийм их байгаад шүү дээ. Ингээд 2-3 дахин төсөв тэлцсэн тий. Тэгээ нөгөө мөнгө нь хайчиж докторжуулах санд ч ороогүй юм байна шүү дээ. Одоо энэ төсвийн орлогын 30 гаруй хувийг уул уурхайн салбар бүрдүүлж ийн гэж байгаа боловч яг үндэд чинь нөгөө дан нүлэн шүү дээ тий. Тэгэхээр зэрэг баг 70-80% нь уул уурхайн салбараас улсын төсөв бүрдээд байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл энэ одоо харагдаад байгаа 32.8 их 80 төгрөгийн чинь баг 20 хэдэн их 80 нь уул уурхайн салбараас орж ирж байгаа байхгүй. Тэгээд төсвийн одоо танах тухай яриад байна шүү дээ. Цалин нэмэхээр нөгөө их мөнгө эмч багш нарын цалин гээл нөгөө тэр чинь байнга явагдах мөнгө шүү дээ. Иргэжил буцаагаад боллоо гэхгүй чигээл насан туршдаа үржлэх. Тэгээд энэ олон 170-80 сургууль барьдахаар энэ чинь дахиад төсөв нэмэгдэх гэсэн үг тийм. Энэ үед энийг яаж бид нар нөхөх вэ? Энэ зардлыг цаашдаа доктортой яаж авч явах вэ гэх юм бол бид нар илүү уул уурхайн салбарын төслүүдийг тий чанартай сайн төслүүдийг эхлүүлэх тухай ярьж ээж бид нар төсвийн нэмэгдлийг уг нь ярих ёстой одоо зөв явдаг л тий. А тэгтэл бол ингээд батлан хамгаалахын төсвийг хасчээ тий байгууллагын төсвийг хасчээ гэд за та нар тэр тансан мөнгө чинь цалин болгоод өгчий гэдэг юм буруу систем яваад байгаа юм л та. Тэгээд төсөв чинь өөрөө нөгөө цаашдаа бол улам л нэмэгдэн ойлгомжтой тий. А гэлээхдээ бид нар тэр их хэмжээний нүүрсийг тээвэрлэх зам биднэрт байна уу тий. Тэр олон сайн зэсийн төслүүд эхлэх үү, алтны төслүүд биелнэ үү тий. Багтаамж арах юм бол тий. Тэгэхээр энэ дээр ингээд харахаар нөө иргэдийн бухимдаад байгаа бас зүг гэж хараад байгаа байхгүй. Бид нар ч гэсэн өгдгөө өгчөөд байна, иргэд ч авч чадахгүй байгаа даа. Энэ дунд ингээд алгуулчихэд шүү дээ. Ингээд яаж зарцуулагдаад байгаа саяны ярьж байгаа шиг ингээд явж байгаа юм байна л да. Тэгэхээр нөгөө иргэд бухимдал их байна, эсэргүүцэж байна гэдэг сая судалгаа гарцсан биз дээ тий. Тэгэхээр энэний үндсэн шалтгаан одоо энэ бас байж чадах уу? За энэ дээр бас би яг эцэг чигэрсэн дээр асуумаар байгаа зүйл нь медиа салбар маань бас яг энэ мэдээлэл олгодог тий одоо иргэдэд энэ зөв зөвтэй мэдээллийг өгөх тал дээр ер нь өнөөдрийн одоо нөхцөл байдал ямар байгаа яг яаж ажиллах ёстой энэ одоо танаа манай салбар хойж байгаа хоёулын асуудалтай салбар шүү дээ тий сайн ч жишээ ихтэй муу ч жишээ ихтэй энэ дээрээ бас нөлөөлөлч ихтэй аль аль нь би үл яг харьцангуй бас урагшилж гинөө гэж хараад байгаа л да. Би одоо яг хэвлэл мэдээллийн салбарт 26 дахь жилдээ ажиллаж байгаа хүн. Одоо бол нийгмийн сүлжээг бид нар ашиглаж чадчихээн те. Жишээлбэл энийг дуурахгүй болохгүй маа гэд одоо танай байгууллага жишээл ингээд подкаст хийгээ сууж гин те. Хэвлэл мэдээллийн салбарууд харьцангуй ингээд сэтгүүлчтэй мэрэгшүүлэх тал руугаа орж эхэлж гин нөгөө эхлүүд бол яваад л байгаа. Гэхлээр тийм процесс бол айгүй удаан байгаа. Нөгөө дэлхийн хөгжлийг гэх юм уу манай энэ хурш чинь өөр айхтар өсөрч штэ тий. Энэ өсөр чинь бидрийг бас чирээд байгаа аахгүй. Энд биелнүүхээр бид нар айгүй удаан яваад байгаа. Асуудал нь гэх юм бол нийгмийн эсэргүүцэл бол ихэвчлэн улс төрчдөөс л үүдэлтэй байгаа. Хэвлэл мэдээлэхээс илүү би бас улс төрчтэй холбоотой л гэж бодож байна. Одоо сая их хоёр зөвлөх хэллээ штэ. Бид нар энэ олон сургууль хэрэгтэй газараа байгуулагдаж чадж гин үгүй юу гэдэг чинь л асуудал гэ тий. Жишээл Баян-Хонгор аймгийн Бууцаан сум гэ тий 650 хүүхдийн одоо юутай судлал шаардлагатай. Гэтэл тэнд ингээд 3 сургууль байгаа байхгүй. Хоёр нь ашиглахдаггүй нэг нь шин сум гэдээ байгуулаа айцсан. Тэгээ тэнд ингээд 1200 хүүхдийн судал илүү байж л байгаа байхгүй. Тэгтэл ингээд Баян зүрх дүүргэд ингээд 3 байтугай бараг 4 хэлж ирчихэлж штэ тий. 6000 хүүхдтэй. Тий. 6000 хүүхдтэй сургууль байгаа байхгүй юу? Чинь 1500 хүүхдтэй байх хэвээр сургууль 6000 хүүхдтэй шүү дээ, тий. Гэтэл Бууцаан сумд жишээлбэл 650 хүүхдтэй байх хэвээр байхад одоо энэ жил дахиад ч буурсан байгаа. Тэгэхэд тэнд чинь ингээд 1800 судал байж байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг энэ төсвийг яаж хуваарлж ийнэ гэдгийг харах юм бол нийгмийн эсэргүүцгээс өөр аргагүй. Одоо жишээлбэл
нэг төсвийн байнгын орны даргатай ойр ч юм уу те эсвэл ингээд сангийн амтай ойр ч юм уу те тэр нэг бодлогын хүмүүстэй ингэж наалдчихэж одоо өөрийнхөө тойрогт илүү ингээд нэг төсөв ахиухан тавилдаг ч юм уу энэ бүтэц нөгөө аль дээр үйт л байсан баг те одоо ч гэсэн байсаар энийг өөрчлөхгүй бол яванда бол байдал улам хүнд болно гэж харж байна л та. Тэгээд нийгмийн эсэргүүцэл хэвлэл мэдээлэлс ч юм уу эсвэл те уулуурхайн компаниудаас ихээсээ илүү улс төрчдөөс болдог гэдгийг би бүр бас дахиад батлаад хэлчихье гэж бодож байна. Яг манай хэвлэл мэдээллийнхэн бол нэг 300 орчим сэтгүүлч ингээд эргэлдэж идэг. Ингээд орж гараад те ингээд компани сэтгүүлч тогтвортой биш салбар л та. Ингээд эргэлдэж явах явцдаа мэрэгших те эдийн засгаар төсвөөр уулуурхаагаар ингээд мэрэгших процесс одоо эхэлж байгаа. Байгаль орчны сэтгүүлчдийн клуб, эдийн засгийн сэтгүүлчдийн клуб, уулуурхаан, хуульчдын гэдэг ингээд процесс бол эхэлж байгаа. Гэхдээ бид нар бол удаан байгаагаа яг хүлээмжшүүрхөөс өөр аргагүй. Яванда их энэ салбарт их урт удаан тогтъё нийгмийн их гоё болоход хөгжилт нь нэмэр болгоё те. Тэхийн төлөө бол мэрэгшээс өөр аргагүй л болчиход байгаа. Хэвлэл мэдээлэл бол мэдээж нэлээд алдаатай ажиллаж байгаа. Би бол энийг ойлгож байна. Түрүү энэ хоёр зөвлөгчдөр энэ өрөөнд ярьж л ялаа л да тий. Боловсролын системтэй айгүй холбоотой байгаа да тий сэтгүүлчдийн ер нь л эцсийн бүхний боловсрол дээр очиж буугаад байгаа аахгүй бид нар энэ салбар руу боловсролоо мөнгө хийхээр явж сургуулийн байшин барих тухай яриад байгаа аахгүй яг үн чанартай багш нарт одоо орчин үеийн тий орчин үеийн мэдлэг мэдээлэлээр онгох багш нарыг ингээд цалингаа нэмүүлээгээ сууж штэ. Тэгтэл энд уулуурхаан том төслүүдийг эхлүүл те яаралтай орчин малтуулын уйлыг өөрчил те энэ нэг элдв балаа энэ журмуудыг цэгцэл гэж нэгч багш ярихгүй байгаа штэ те. Бид нар энийг цэгцэлгүйгээр цалин тогтвортой удаан нэмэх боломжгүй гэдгийг бол багш нар ойлгохгүй байгаа аахгүй тий. Тэгэхээр эн чинь ингээд нэг юм суур системийн шинжилэл рүү яваа та. Зүгээр би бол хэвлэл мэдээллийн салбараа бол илүү бас аятайхан болж гэнэ гэж хараад одоо жишээлбэл ингээд популистуудыг ордонд яаж дагаж гүйдэг байлаа тий. Одоо бол бүр харьцангуй багасаад байгаа их тийм аятайхан болоод байгаа. Тэгээд сайн иштлүүдийг авч тавихтаа манай хэвлэлийн их ухаантай ханддаг болоо та. Би бол бас манайх урагшилж байгаа гэж харж байна. Тэгэхээр ингээд нөгөө суур асуудлууд гэж яриад ш бид нарт ингээд ярихлаар нөгөө баг 20 30 жилийн асуудлыг бид нар нөгөө заавал эргэж ярих л болчиход байна л да. Нөгөө хүн чинь алдаагаа айл болох давтахгүй засаал явдаг ш одоо би хүн ч гэсэн адилхан тий сайжраал явдаг юм чи аливаа юм чи. Гэтэл бид нар нөгөө байгаа байрандаа ингээд байгаад ш тий та сая одоо ярьж байгаа энэ төсвийн хүрээний асуудлууд төсвийн докторжуулалтын асуудлууд гэж баг 20 жилийн өмнө биднийг хараад ийм прогнозтой байх юм байна. За энэ улс ингээм байна гэдэг одоо мэрэгжлийн хүмүүс нэрээд дүгнэлт хийгээд зөвлөгөө өгөхөд л бид нар энийг 20 жилийн дараа ингээд дахиад алдаа суугаад шүү дээ. Тэгэхээр энэ нөгөө алдж байгаа ингээд цаг хугацаа маань яг сайжрал явагдаж гин үү. За мэдээж яг юм ингээд нөгөө органикаар ингээд явж л байгаа. Мэдээж энэ олон давуу талууд бид нар үүссэн л дээ 35 жилийн хугацаанд ингээд өсөлт хөгжилт одоо энэ өдөр ярьж байгаа төсөө бид нар таны ярьдгаар ингээд хэдий их 80-ыг ярьсан тий. Энэ мөнгө хаанаас олж ирж байгаа мэдэхгүй бидрийг эсэргүүцэж байгаа ч гэсэн энэ бол бас хөгжлийн нэг одоо хэлбэр шүү дээ. Гэхдээ зөвөр нөгөө манай салбарын хувьд ингээ харах юм бол улмал ингээ ухралт явагдаад байгаа зүйл ажиглагдаад байгаа. Одоо бид нар 20 жилийн туршил ингээ нэг хитгэн сэдвээр л хэрэлдэж шүү дээ. Оюу толгой, таван толгой, за цагаан сувраг гэл те. Тэгэхээр одоо бүр сүүлдээ нөгөө бид нар яг юу хийвэ гэхээр нэг хэсэг ингээ бүтээн байгуулалтад маш хүчтэй аваад тодорхой ингээ төсөл хөтөлбөр бид нар ингээ хөдлөгцсөн. Тэрнийхээ дүр шимийг идлээ сууж байгаа тий. Гэтэл одоо нэг сүүлийн хэдэн жил бол ерөөсөө нэг хэдэн ботном гаргаж хоорондоо хэрүүлж штэ. Энэ миний бот, энэ чиний бот гэл ингээл нөгөө номуудыг уншлаа ингээ. Тэнгүүд ингээ бүх юмнууд нь ингээ нэг талаас нь ингээ бичсэн, нөгөө талаас нь бичсэн. Гэтэ бүх юмнууд ингээ нөгөө хууль ёсны дагуу байсан юм а гэдэг ингээ харагдаж байгаа байхгүй. Гэтэ тэр хуулиуд нь тухайн үед алдаатай мадагтай байсан уу, зөв байсан уу, буруу байсан уу мэдэхгүй тий. Тэгэхээр ямар ч нэг юм процессуд яваад одоо бид нар 10 жилийн дараа дахиад 4 бот 5 бот гэдэг ингээ хэрэлдээс ухуу гэдэг нэг юм асуулт гарч ирж байгаа. Тэгэхээр бидний энэ одлон жилийн 20 жилийн маргаан нийгмийг ч талцуулаад одоо сүүлдээ тэ салбарыг ч ингээд хооронд нь одоо талцуулах юм ажлууд болчлоо шүү дээ. Тэгэхээр энэ маань яг өгшил нь одоо юунаас гаралтай юм бэ те? Оюутлогоо 34% гэж ярьж байна. За 5-7 бүлэг орд эзэмшлийн асуудал яригдж байна те. Энэ дээр одоо та нэг эдийн засгчнийхаа хувьд нөгөө алдагдсан боломж нь бас юу байсан те? Тухайн үеийн шийдвэр яагаад ингэж гараад одоо 34 гэдэг энэ хэрүүл дуусахгүй байгаа юм бэ гэдэг дээр та бид нарт бас яг зөв мэдээлэл өгөөч. Мэдээж уулуурхай салбараас одоо бидний амьдралын олон тал хамааралтай тийм. За бидний одоо сайн мэдхээр 78 онд бид нөгөө Эрдэнэ төлөвлөрийн анх ашиглалтанд авлаа шүү дээ уулын bijүүлэх хөлдрөө тийм. Тэрнээс өмнө бид бол үндсэндээ нэг арт жонш ч юм уу тийм нэг цөөхөн ашиглалт юм л та. Тэгэхээр Эрдэнэ төлөвлөр одоо 40 50 жилд Монгол улсын эдийн засгт хэрхэн хувинамруулсан бид нар бүгдээрээ сайн мэдж байгаа тийм. Үүний дараагийн томоохон төсөл маань одоо 5-7 оюутлогын ортууд байна тийм.
За эдгээр ордууд өнөөдөр ч гэсэн манай төсвийн орлогын хамгийн том хувь нэмэр оруулж байгаа энэ том ордууд байна. Одоо энэ 20 жил одоо би энэ чинь нэг юм график бариад сууж байна. Тэгэхээр энэ дээр нөгөө манай экспортын орлого бүрдүүлж байгаа нүүрс зэсийн хоёр орлогыг харьцуулсан байна. Тэгэхээр энэ дотроос харахаар бид нар улам олон ордыг ч юм уу шинээр ашиглаж эдийн засгийн төрөлжиж илүү тогтвортой болно гэсэн. Энэ дээр одоо зэс болон нүүрсний орлогыг харьцуулсан байна экспортоор. Тэгэхээр түүхээдийн үн ханш дэлхийн зах зээлээс хамаарат өсч буурна те. Тэгэхэд бид нар дор хаяжийн хоёр нөөцтэй ашигт малтмал экспортлжсэн учраас тэр буурсан орлогын нөгөөх нь өгсөн. За жишээл энэ дээр ингээд 4 удаа 2010 оноос хойш 4 удаа нэг төрлийн түүхээдийн орлого нь буурахад нөгөөх нь өгсөн байна. За одоо ингээд энэ оны эхний 25 оны эхний 10 сарыг харах юм бол энэ хоёр шугам нь уулзаад 4.3 тэрбум доллараар уулзсан. Тэгэхээр ийм байдлаар эдийн засгийг бид нар аль болохоор төрөлжүүлэх хэрэгтэй. Ингэжээж бид нар нөгөө савлгаанаас багасгах нэг боломж байна. Тэгэхээр үүний тулд дараагийн одоо яригдсан ордуудаа бид нар илүү одоо судалгаатай сайтай те судалгаа сайтай аль болохоор маргаан багтаа хууль эрх зүйн зөрчилгөөр бий болгох хэрэгтэй. За тэгэхээр альва энэ нөгөө шийдвэрээ яаж зөрчилгүй зөв гаргах юм бэ те? Тэрийг гаргахын тулд уг нь бид нар нөгөө хууль тогтоомжийг боловсруулсан байхгүй те? Одоо нөгөө шийдвэр гаргах тогтолцоо гэж байна шүү дээ. Decision making. За тэр чинь хууль тогтоомжийн тухай хууль, улсын хурлын дэгийн тухай гэдэг хоёр хуулиар зохицуулсан байна уг нь. Хууль тогтоомжийн тухай хуульд юу гэж хэлж байгаа гэхээр альва хууль тогтоомж те өргөн барихад жишээлбэл ашигт малтмалын тухай хууль байлаа гэж үтэй те. Хууль нь өөрчлөсөн шинжилсэн хариулгууд ч гэсэн өргөн барихын тулд тэр чинь өөрчлөсөн судалгаа хийгдсэн баг хэвээр те. Яагаад энийг өөрчлөх гэдэг вэ те? Шалтгаан. За өөрчлөлсөний дараа ямар нөхцөл байдал үүсэх юм те? Тэрнийг дагаад ямар өртөг зардал гарах юм те? Шинээр мөнгө гарах юм уу яах юм те? Улсын төсөв тэр орлого бүрдэх юм, шинэ хөрөнгө оруулалт хийх юм уу гэх мэт. Тэгэхээр ийм байдлаар бүх талын судалгаа хийж ээж тэр шинэ төслийг хэлцэх ёстой парламент. Ийм шаардлага байсаар ч харамсалтай нь ихэнх тохиолдолд манайх энэ процессыг одоо хэлбэрчлээд байна шүү дээ. Шинээр хууль өргөн барих, хуулийн нэмэлт өрсөлтийг те аль болохоор хурдан шуурхай батлуулъя гэдэг өнцгөр. Нэг бол зөвхөн өөрт ашигтай хөлбөрөөр те боловсруулаад тэрийг ашигтай байдлаар нь тайлбарладаг те. Энэ төслийг хэрэгжүүлчих юм бол маш гоё болно гэдэг тайлбартай явснаас болоод бид нар алдаа гаргаад байна шүү дээ. Гэтэл тэр алдаа гарахгүй төлөө тэр уг нь хууль тогтоомжийн тухай хуулийг өргөн барихын тулд маш олон талаас судалгаатай байна гэдгийг шийдлээ. За өшөө нэг анхаарах ёстой зүйл бол түрүүний хэлсэнчлэн нэг манай эдийн засаг маань харьцангуй маш бага байж байгаад одоо хэд дахин өссөн явж шүү дээ. 10-20 тэрбум байж байгаа өнөөдөр 25 тэрбум доллар. Тэгэхээр дахиад цааш өсөх нь шүү дээ. Дэлхийн зах зээлдээ хөрш орны эдийн засаг өсөж байгаа учраас манай даалан. Тэгэхээр одоогийн зөвхөн яг одоогийн энэ байгаа 25 тэрбум долларын эдийн засаг байх юм байна. Энэ байх юм байна гэж бодож ингээд төсөөлөө хийчихээр бас алдаа гарчихсан тийм. Тэгэхээр тэлэх юм байна дахиад нөгөө улам өөрчлөгдөх юм байна гэж бодож аливаа хуулийн өөрчлөлтийг ирээдүг харсан байдлаар бодож төсөөлж хийхгүйгээс болоод бид нар алдаа гараад байна тийм. Хоёрдугаар ордыг одоо бид нар ганцхан орд байх юм шиг төсөөлөд байсан бол тэрнийг дагсан араас нь олон ордууд тийм тэр үлгэр жишээ байсан биш үү? Ингэж бодож хийхгүй бол алдаа гарч байгаа. Одоо тэгэхээр цаашдаа бид нар эдийн засгийг төрөлжүүлэе гэж байгаа. За одоогийн байгаа зөвхөн 10 ашигт мөлтөмөл дээр тогтохгүй. Одоо шинээр яригч байгаа дэлхийн зах зээл дээр үн цэнтэй болж байгаа critical mineral, ураны ордуудынхаа элдэрцүүдийг ашиглах тухай. Тэгэхээр тэр шинэ боломжуудаа бид нар харж иж хууль эрх зүйн орчноо бодохгүй бол тийм зөвхөн зэснүүрс зориулсан хууль эрх зүйн орчин гэдэг бол бас болохгүй мэн тийм. Тэгэхээр ялангуяа critical mineral гэдэг чинь өөрөө дэлхийн зах зээлээ маш сонирхол татсан. Тэр зүйл энд яригдаад геополитикийн асуудалтай маш уялдаа холбоотой асуудал болж шүү дээ. Тэгэхээр энэ байдлаас нь бодож бид нар дараагийн хуулийн өрсөлдүүдийг хийхдээ зөвхөн одоо төсөвт орох орлого ч юм уу манад орох орлого гэдэг талаас нь харахгүйгээр урт настай байх, тий тогтвортой байх, геополитикийн тэнцлийг хангах энэ бүх олон талуудыг бодож хийх хэрэгтэй. Тэгээ бид нар бас нэг одоо жоохон өмнөх үеийн хүмүүсийн алтай юм. Улсын хөрөнгө оруулалттай бол их гоё төсөл болно гэж ойлго тий. Ганцхан эрдэнтийн жишгээр хувь эзэмшил тий. Эрдэнэт болсон нь социализмын огтөр тогтолцоон дээр хийгдсэн тий. Геополитикийн нөхцөл нь тийм байсан. Тэр үед бол бараг л нэг автор их өөр авлагын тухайч яригдахгүй байсан тий. Сүүлд нь ч яригд. Гэтэл одоо шал өөр нөхцөл байдал бусад ордууд дээр эрдэнтийн жишээтэй харьцуулна гэдэг бол үнэхээр боломжгүй. Тэр зам яг critical mineral-ыг ийм минералыг ярьж байгаа бол энэ дээр айхтар тийм улсын хөрөнгө оруулалтын тухай ярихгүй шүү дээ. Томоохон энэ чиглэлээр мэрэгдсэн уул компаниудын хөрөнгө оруулалтын тухай яриа шүү дээ. Тэгэхээр ийм байдлаар бид нэр ухтж байгаа дараагийн бий болох гэж байгаа ордуудаа яаж ашиглах вэ гэд бодож тэрийг зохицуулсан хууль эрх зүйн орчин бий болгоно гэхээстэй. Айл 80 онд байсан эрдэнтийн жишээ дээр хууль эрх зүйн орчин хийгээд бол тэ урагшаа явахгүй л. Тийм л. Тэгэхээр тэр тэгж хийгээгүй учраас одоо нэг 34% эзэмшил гэж нэг тогтоосон шүү дээ. Тэгээд тухайд одоо нэг хуулиндаа өөрчлөлт оруулаад тэгээд тэрэн дээр одоо монголчууд яг хожсон юм уу, хожигдсан юм уу? Одоо бид нар
зарим нь ингээд бид нар одоо манжуулчлаа гэдэг шүү дээ тий 34-ыг эзэмшээд одоо тий энэ дээр яг эдийн засгийн хувьд одоо бид нар үр ашигтай дийл хийж чадсан уу? За нэгдүгээр тэрийг гэрээ өргөн барихад сайн миний ярьсан хууль тогтоомжийн хууль шиг те энэ хуулийг өөрчилснээр араас нь ингээ ямар үр дагавар гарах гэдэг юм те бид нар судалсангүй те ер нь төсөөлөл хийсвэрээр бодлоо шүү дээ. Нэг бол төсөвт аюух орлого орох юм байна гэж бодлоо те. Нөгөөх нь Монгол бас аюугаа өмчтэй баялагтай болох юм байна гэж ойлголоо те. Тэр нь хийсвэр байж. Яг бодит байдал дээр бус дэлхийн бусад улсуудын жишээг харах юм бол тэр хөрөнгө оруулалт гэдэг чинь мөнгөтэй хөрөнгө оруулалт болцоо төвөн л хийдэм шүү дээ. Тэгээд тэр хөрөнгө оруулалтын хасан дараа нь би яаж үр ашиг авах вэ гэдэг бодож чинь те. Тийм. Энийгээ бид нар алдсан байна. Тэр 34% авснаар бид нар хувь авах юм байна, Нобель ашиг авах юм гэсэн чинь тэрнээсээ илүү сайн боломж байсан байна те. Нөөцийн төлбөрөөр реалитеттэй байхад өрөнд орохгүйгээр бид нар шууд хүсээд байгаа хувь аваад тогтвортой аваад явах боломж байсан. Гэтэл энийг харьцуулсангүй шүү дээ. Тэгэхээр цаашдаа шийдвэр гаргахын тулд нөгөө маш боломжтой олон хувилбаруудыг гаргаж тавьж байгаа. Энэ хувилбаруудаас хамгийн ирээдүйд олон жил Монгол улсад үр ашиг өгөх нь өөр баг үүсгэх нь альвэ гэж бодож шийдэх хэрэгтэй. За жишээлбэл дараа нь бид нэг 3 жилийн дараа ч юм уу аль нэг орд дээр дахиад хөрөнгө оруулалт хийлээ гэж бодё те. Тэгэхэд тэр хөрөнгө оруулалтыг хэн хийх вэ те? Улс хийх үү, хувийн хөрөнгө оруулалт хийх үү? Улс хийх юм бол одоо үр тавихгүйгээр өөрөө хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй шүү дээ. Бодитоор те. Тэгэхээр одоогийн олон улсын зах зээл дээр хөрөнгө оруулалт чинь хувьцаа хэлбэрээр байгаа шүү дээ. Сток те янз бүрийн. Тэгэхээр ямар хэлбэрийн хөрөнгө оруулалтаар хийж иж энэ ордыг үр ашигтай болох вэ гэдгийг бид нар одооноос бодох хэрэгтэй. Дахиад нэг бодох хэрэгтэй зүйл нь ялангуяа уул орхон салбар дээр одоо нэг уурхаа дангаараа явахгүй нэ. Одоо манай урд төс хүртэл одоо сүлээд яригч байна. Бүс нутгаараа нийлээд уул орхон ханган нийлүүлэлтийн supply chain-ийн сүлжээг бий болгож байна. За өчигдөрхөн нэг мэдээлэл орж харахад хэдтийн хойд бүс нутгийн манайтай хил залгаж байгаа. Шинжаан, Өвөр Монгол, Шанси те Няншаага 5 мууч хамтраад нүүрсний хим технологийн боловсруулалтын ханган нийлүүлэлтийн сүлжээ байгуулж байна. Тэгэхээр манай бүс нутаг байж штэ. Бид нар энд нийлүүлдэг. Нүүрсээ нийлүүлдэг. Тэгэхээр ийм байдлаар нөө бүс нутгаараа нийлжиж нөгөө бидний өсөд байдаг баг үнэтэй өртөгтэй түүхий идэж үн цэнтэй бүтээгдэхүүн болгоод дэлхийн зах зээл дээр нийлүүлэх гэдэг штэ. Нарийн харах юм бол ган төмөрлөгч яг л тэгж өгч байгаа штэ. Бид нар төмрийн өдрөө өгöd нүүрсээ өгöd тэр нь бугтад очиж боловсруулагдаад ган болоод дэлхийн зах зээл рүү орж. Тэгэхээр яг адилхан одоо нүүрсийг илүү сайн чанарын технологид бүтээгдэхүүн болгох гэдэг ингээд бүс нутгаас үлжээ бий болсон. Тэгэхээр бид нар яг тэндээс ард нь үлднэ штэ. Давуу тал байгаад бид нар тэнд нэгдэх тухай бодох хэрэгтэй. Тэгтээ нэгдэлтэй ямар хэлбэрээр те хувьцаагаар хөрөнгө оруулалтаар. Тэгэхээр ийм байдлаар жоохон ирээдүг харсан байдлаар нэгцээ. Тэгээд зөв шийдвэр гаргаж ингэж хандах хэрэгтэй л гэж байна. Яг зөв. Тэгэхээр ингээд нөгөө одоо сэтгүүл зоол яг ингээд санах байдаг шүү дээ тий. Одоо ингээд урд нь ямар процесс яваад тэр нь зөв буруу байсан гэд. Тэгээ тэргээчсэн бас аюу сайн гаргаж ингээд тавьж сануулж явах хэрэгтэй болов уу. Тэгвэл дахин алдаа гаргах гэдэг шүү дээ тий. Бид нар ч нөгөө мартчихад идэм шиг байна. Тэгээд нөгөө хүмүүс нь ч солигдчихдог тий. Манай засаг төрчин докторгүй. Тэгээд нөгөө экспертүүд нь байнга солигдчихэдэг. Мэргэжилтнүүдийн хувийг сонсдоггүй тий. Одоо ингээд нөгөө тэр үеийн тооцоолол дээр эдийн засгнаар суух байсан биз дээ. Улс төрчил биш тий. Зүгээр хуу хүний ой санагдаж гадна төрийн ой санагдаж байх. Тэр бас байхгүй. Шийдвэр гаргахад хамгийн чухал санах хэрэгтэй юм чинь тий. Өөрт нь бид нар ямар хуулийг яаж хэлцээд юун дээр алдсан бэ гэдэг төрийн ой санамж байх хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр зөв яг сэтгүүл зүйн хувьд одоо санамж юу байна те тухайн одоо оюутлогын төслөв за ингээ 34% эзэмшээд одоо бид нар нөгөө роялтигаа шууд өгөөж хүртэх боломжоо алдсан байна те. За Эрдэнэс 5 бүлэг орддоор бол арай өөр бас үйл явц болоод өнгөрсөн шүү дээ те. Тэгэхээр энэ дээр их цэцэг сэтгүүлч бас яг бид нартай тухайн үеийн энэ ордын одоо хувийн эзэмшил, төрийн эзэмшил яагаад одоо өнөөдөр бас энэ олтол ингээд маргалдаа сууж байгаа талаар бас нэг үндсөөр нэг юу байсан дээр бас бид нартай өнгөрснийг одоо сануулж хуваалцахгүй юу? Оюутлогын тухайд эхлээд яриа тий. Тэр эхлээд нөгөө зоригцоод энэ хуулийн төсөл боловсруулж ирсэн. Яг бие даасан бүр оюутлогын хуулийн төсөл гэж байгаад тэгээд баяр сайд бол баяр цогт дараг руу шилжүүлсэн. Тэгээд тэр нь бол тухайн яшигт малтамлын хуулийг үндэслээд гаргасан хууль ахгүй юу? За тэр үед бол баяр цогт дарга бол хэлж ийсэн. Одоо жишээл 34% гэвэл ирээдүйд бид нар энэ хөрөнгө оруулалт бид нар энэ 34 дээр ногт хөнгө өгөх шүү гэж хэлээдсэн байхгүй юу. Тийм учраас бид нар амнатаар орлуулъя гэдэг саналыг тухайн үед бол яг энэ сангийн амд нь 2 зөвлөхөд дээр ажиллаж байсан баг тий. Эдгээр амнатаар орлуулдаг энэ хувилбарыг манай энэ том эдийн засгч санал болгосон байхгүй одоо баяр цогт дарга ажлаас ихнэ гэсэн үг шүү дээ. Яг тэр үед би нөгөө төрийн ордонд ажилладаг сэтгүүлчээс учраас миний ой тань байгаад байл л да. Ийм саналыг өгж яхад одоо яг энэ Ганбаатар гişүү тэ яг энэ Даваа сүрэн яг энэ нөхдүүд чинь
яахаараа бид нар 51%-ийг авч болдгүй юм гэдэг. Тэгээ юу бүр 34 бид нар 51-ийг авна гэж бүр тэгж үзчихсэн байхгүй. Тэгээ бид нар өнөөдөр одоо бол энэ хүмүүс юу ярьж байгаа гэвэл бид нар гэхдээ өрөнд оруулчлаа гэж яриад байгаа байхгүй. Яг үүндээ өрөнд оруулсан хүмүүс чи эдгээр өөрсдөө байхгүй. Энэ манай эдийн засгчид бол ингээд за тухайн үедээ 5-6 тэрбум доллар хөрөнгө оруулалт гэж яригдчихсан оюутлага тий. А тэгтэл нөө хайгуулын явцад тий бүтээн байгуулалтын явцад дэлхийн зах зээлийн өөрчлөлт геополитик тий энэ бүх энэ нөгөө хувьслын явцад манай одоо гол оюутлага нөгөө техник хэрэгслэг авч явах хятадын эдийн засгийн өрсөлдөөн энэ чинь ингээд манай энэ төслийг үнэтэй болгоод байсан л та. Дээр нэгэл хажуугаар нь бид нар чинь төслийг явуулахгүй гэж голоор нь хичнээн зогсоосон тий. Энэ их популизмын үр уршгаар энэ төслийг чинь өөрийнх нь өртгөн нэмэгдээд байгаа аахгүй юу. Энэ бол биднээс шалтгаалсан Rio Tinto-оор бурууж их хандлага бол одоо сүүлийн үед их байгаад байна шүү дээ тий. Яг үн чанартай биднээс шалтгаалсан байхгүй. Энэ хин нэг үнийг буруутнаар хайх гэж байгаа бол буруутнууд нь энэ одоо ярьж байгаа улсууд ч өөрсдөө тухайн үед грек хийжсэн манай эдийн засгчид бол бид нар ингээд 34% ноогдох хөрөнгө бол бидэрт үүр болж ирнэ шүү тий. Одоо үүргэхээсээ илүү тий бид нар хөрөнгө оруулалтыг бид нар хийх үүрэг бидэрт байгаа шүү гэдгийг маш сайн хэлж ирсэн. Ийм юм. Одоо жишээлбэл дэлхийн зах зээл дээр зүр яг дөрөв би нөгөө та хоёрын ярианд удаас ингэж бодлоо. Дэлхийн зах зээл дээр цахилгаан автомашины хэрэглээ улам өсгөөр байгаа тий. Тэгээ нэг автомашинд чинь бараг 25-аас 30 ил зис орно гэдэг нь шүү дээ тий. Бид нар яаралтай одоо оюутлогоо шиг юм төслүүдийг нэг шаардлага үүсээд байгаа болно. Тэгтэл дахиад бид нар нөгөө 34%-ийг бид нар авнаа гэд. Тэгээ дээр нь зисэн дээр ч бол оюутлогоо Эрдэнэ төлөвлөр маань жишээлбэл 21% татвар төлж байгаа шүү дээ. Онцгой татвар төлж байгаа тий. Энэ энтрийг үгүй болохгүй бид нар зисийн төслийг эхлэх ямар ч боломжгүй байгаа. Тэгтэл зис үнэтэй болоод байна. За жишээлбэл дэлхийн геополитик энэ нэг савлгаатай үе чинь энэ нэг айхтар том хуваагдлын үед чинь ингээд алтуул улам үнд ороод байна. Тэгтэл ингээд бид нар чинь ерөөс алтны төслүүдийг явуулахаар л очиод зогсоогоод байна шүү дээ. Ерөөс нинж оруулж дайруулаад өгөө болвол ингээд энэ бол ийм хулгайч дүүлэгч ингээл тий. Тэгээд оюутлогоо дээр ингээл одоо харж байгаа чинь их хурал дээр ухаан худаг оюутлогыг оруулсан ажлын хэсэг байгуул шалган хийж байгаа шиг тий. Чи байгуулсан зүйлдээ бид нар маш юм нөгөө оюутан дарга бол өөрөө андгаа бюза гэдэг нэг үгийг баг номныхоо ишлэл тэрүүн нүрэндээ тавьсан байдаг байхгүй. Тэгсэн мөртлөө өөрөө хийсэн төр одоо хөрөнгө оруулагчтай хийсэн энэ төслүүдээ бид нар зогсоох гэдэг шүү дээ ингээд шалганаа чамаг гэд. Тэгэл машинаар зөвгөөл манайхыг шалгах гэдэг нөгөөдүүл нь бичиг баримт авчиж өгөөд байдаг. Тэрийг шалгаж байгаа юм байхгүйгээр нийгмийн ингээд эсэргүүцэл болгож тавиад байдаг тий. Одоо бол ингээд оюутлогоо төслөл Монголын эдийн засгийг чирж явж байгаа энэ хэдэн том төслүүд чинь бүгд бол ерөөсөө ингээд тулгаан өөр овоохоо шиг ийм ойлголтыг нийгэмд ус төрчид өгөөд байна. Ингэж бол болохгүй. Энэ байдал чинь өөрөө хөрөнгө оруулалтыг үргээгээд байна. Хөрөнгө оруулалт авахгүй бид нар багш нар цалингаа нэмэх тухай тий нийгэм сайхан болох тухай утаанаас салах тухай ямар ч ойлголт байхгүй шүү дээ. Бид нарт бол уулуурхахаас өөр хөгжих ямар ч төсөл байхгүй бид нарт. Хэдий аялал жуулчлалыг татаад байгаа боловч энэ дөрвтэй биш байхгүй да. Энэ бол ингээд нэг салбарыг ингээд босгоход л нэмэртэй боловч чинь ингээд яг эдийн засгийг өөдөн татаад энэ нэг нийгмийн асуудлаа шийдэхэд ямар ч нэмэргүй байхгүй. Оюутлогоо дээр бас нэг юм асуудал яриад байгаа юм. Байс игээд нөгөө дарга цэргийн солиод байна те. Тэгэхээр ямар ч ой санамжгүй байгаад ингээд их хоёр дарга хэлдэг яг үнэ. Одоо жишээл оюутлогоотой бид нар ингээд хилцэн их гэд эхлүүлж байна. 2-7 жилиг алдцсан. Одоо бид нар одоо эхлүүлэх гэж чинь. Энэ дээр бол энэ оюутлогоо гарын 5 хуруушгийн мэддэг энэ хүмүүсийг авчирч суулгах хэрэгтэй байхгүй бат найрамдал гишүүн биш те. Энэ дээр бол баяр цогт, зойрогт, энх хоёр ах гэд сангийн яамд ажиллажсэн тухайн үе одоо ингээд энэ үндэсний хөгжил шинтгэлийн хорооны дарга эдэр байгаа энэ дарга хийжсэн энэ сайн оюун санаануудыг авчаад бид нар Rio Tinto-гийн 34% ногдох энэ зээлийн хүү буруулах асуудлаар Rio Tinto-тай ярих хэрэгтэй. Энэ хүмүүсийг бид энэ хиттэй Монгол улсын хөгжилд хэрэгтэй байхгүй да. Эдгээр чи юу ярихаа мэдж байгаа шүү дээ. Тухайн үед хилцэн ямархуу уур амьсгалд болоод Rio Tinto бид яаж буурал тэр үчин юу вэ? Rio Tinto байгаагүй. Аюунхоо байсан тий. Тухайн үед юу яригдаа тэд нар ингээд аваа та нар хамтрыг гэл тэгжил хийсэн шүү тий. Эдгээр бол яаж бууралт хийхийг бол мэдчихэе. Тэгэхээр зэрэг ой санамжаа нэрлэхэлгүйгээр тий эх орноо бодоод энэ мэддэг хүмүүсийн авчаад энэ хилцэн ширээний ард суулгамаар байна. Зөв тийм оюутлогын хувьд тий. Оюутлогын хувьд тий. За 5-7 хувьд тий. 5-7 хувьд би бол нөгөө Energy Resource компанид бүр эхнээс нь байсан учраас би энэ төслийг маш сайн мэдчихэв. Энэ бол 2005 онд энэ лицензийг BHP-гээс авсан байдیں۔ Манай одоо жаргал сайхан ах өөрхийн хэмж байдаг үлээ дээ тий. Энэ үед бол ашигт малтмлын хууль одоо нөгөө стратегийн орд гэдэг ойлголт гараагүй үед энэ 5-7 дахь лицензийг авсан байхгүй юу? Жилийн өмнө шүү дээ. Тий, жилийн өмнө авсан байхгүй. 2006 онд ашигт малтмлын хууль шинжилсэн өөрчлөгдсөн шүү дээ. Тэгтэл
яг өнөөдрийн яригдж байгаа ингээд стратегийн ордод тавталга баг орох ёсгүй байхгүй юу. Тэр чинь нөгөө хуулиас өмнө авцсан байхгүй юу. Яг бүр хууль ярих юм бол засгийн газар ч шууд унана. Ухаан удгийг авна гэх юм бол шууд унана. Яг л энэ чинь стратегийн орд гэдэг ойлголт гарахаас өмнө авцсан байсан. Тэнд чи асар их хэмжээний хайгуул хийцэн, асар их хэмжээний том талбайд эрэлт судалгаа хийцэн тий хүн хүч зарцуулаад энэ чинь ингээд энэ чинь сүүл гарч ирсэн ойлголт шүү дээ. Ухаан удаг бол засгийн газар бол баяр сайдын үед та нар бол энэ том ордыг ажилуулж чадахгүй. Тэ энэ бол хэтэрхий том орд байна гэж хэлээд тэгээд манай хөрөнгө оруулалттай одоо Монис Петрович шунхлаа юу өдрөл үндэсний хідэн томчууч нь нийлж байгаад ингээд хамтраад ингээд хөрөнгө ирээд тавуулаа хийцэн. Тэгэл эн чинь нөгөө ГОСТ стандартаас JORC стандарт руу шилжүүлэх ажлууд хийгдсэн. Олон улсын нөө нүүрсэн дээр гарын үсэг зурдаг том мэрэгчлэтнүүдийг авчирсан тэ тэдэрт асар их хэмжээний хөрөнгө төлдөг тэ. Тэгээд залуучуудаа хажууд нь давхар бэлдсэн гэд яг үндэ бол энэ жирийн нэг хүн бол ойлгохын эцэггүй том хөрөнгүүд явж байсан байхгүй. Бүтэн бид нар яалаа да олон уутын ордыг ашиглагч жаал бүтэн банк тамп оруулж байсан ус шүү дээ. Тэгтэл чи олон уутаас дэндүү том төсөж та хамтлагч. Тэгээд баяр сайттай хилцээ хийгээд за төр дайчилж авч байгаа нөхцөлд те одоо үндсэн хуулиараа дайчилж авч байгаа нөхцөлд бас өгөх ёстой. Энэ хүмүүсийг одоо энийг хайгуул хөрөнгө оруулалтад нь бол бид нар ингээд ухаан удгийн өгөө гэд ингээд өгчээсэн байхгүй юу. Тэгээд тухайн үед чинь бас л одоо гадна дотны эсэргүүцэлтэй тулгараал ухаан удаг бол өрмөн юм гээл явжсэн те. Тэгтэл бол манай том геологчид гарч ирээд ухаан удаг өрмөн бишээ цанхийн хэсэг бол цанхийн талбай бол өрмөн юм аа. За одоо бортлогоо бортыг одоо энэ юу он чараат эдэр чинь бол судлагдаагүй байгаа ордууд одоо хайгуул нь бүр наривчлагдаагүй одоо ч гэсэн тийм л байгаа орд. Одоо жишээл ингээл устар бортыг гэл ярьж би ингээ хараад бас энэ төрөд байдаг байхгүй. Тэрний одоо судалгаа нь одоо ухаан удаг шиг юм уу цанхийн талбай шиг хийгдэггүй л байгаа орд шүү дээ. Энэ бол тэгээд ингээд популизм яваад байгаа учраас ингээд нөгөө ерөөсөө ухаан удаг авъя гэдэг юм ингээд суулгаад байгаа боловч яг үндэ тэр чинь бол ингээд нөөц нь бол ингээд шахагдж байгаа л орд шүү дээ. Яг зөв нүүрсний үн ихтэй үед л тэр доошоо ороод байгаа болохоос биш бас шахагдж байгаа л орд гэхгүй юу тий. Тэгэхээр зэрэг энэ дээр бол нөгөө хэн буруутай вэ гэдгийг одоо ингээд манай нийгэм чинь ингээд шүүн хилцэж байна л да. Одоо баяр буруутай ч юм шиг ингээд энэ бол 5-7 түүх энэ төр гэл ном урд уртаас хайлцаал байна те. Энэ дээр эцсийн үнэн гэдэг бол хөрөнгө оруулагчид бидрийг хараад байж байгаа шүү. Эдгээр чинь ингээд ордууд дээр яад юм бэ? Эцсийн үнэн гэдэг энд нэг улс төрчийг бид нэг ингээд улс төрд үлдээхийн тулд бид нар энэ популизмыг явуулж болохгүй байхгүй. Энд чинь цаашдаа бид нар хэдэн 10 жил хэрэгжих том зэсийн төслүүдийг, алтны төслүүдийг, нүүрсний төслүүдийг те газрын ховрын төслүүдийг ингээд хөрөнгө оруулах гээд бидний улс төрийг ажиглаад байж байгаа. Элчин сайдын юмнууд нь ингээл репорт хичээл явуулж байгаа шүү дээ. Энд ийм болж шүү гэл өглөө болгон мэдээ болж байгаа шүү дээ. Нэг юм намын даргаыг сонгохын төлөө бид нар ингээд том төслүүдэд аятайхан явж байгаа энэ улсын эдийн засгийг чирээд явж байгаа төслүүдэд бид нар ердөөсөө унгааж болохгүй те. Зүгээр олон нийтийн болгоно л чухал байгаа даа. Ер нь бол тий. Одоо эрдэнэс таамтлагыг харалтаа тий. Яахаар энэ ч одоо ингээд одоо ухаан удгийн нүүрс баяжуулах үйлдвэр бол уурхай ам дээр л яж байгаа шүү дээ. Юурээс ингээд баг ингээд хамгийн ойрхон байж шүү дээ. Яахаар 10 хэдэн километрийн цаанаа хайчаад тавьчихдээ тий. Ингээд энэ чинь ингээд түр өмчгүйгийнх одоо тэрний хин хариуцлагыг үлээж байгаа тий. Хиний засгийн газрын үед хиний үе тий. Тэгвэл чиггүй намайг дээрээс тэгж хий гэсэн гэдэг юм өгчөөл хин ч хариуцлага хүлээхгүй тэр их мөнгө ингээд тэр үйлдвэрийг ашигладаггүй ингээд үлдээгэл байж байгаа байхгүй тий. Тэгэхээр зэрэг популизм чи өөр ийм аюултай байгаад яг хуу манай хэвлийнхний буруу би одоо тэрийг нугааж явах те тухайн үед бид нар гамбаа шиг одоо эх орондоо хайртай хүн байхгүй те одоо бат сандан шиг мундаг хүн байхгүй те тэр хин бол ерөөсө даваас өрн бол ерөөсө манай улсын гол туугийн баг ерөнхийлөгч юм байл бидний галзуу юм яриад явчихсан өнөөдөр үүллэг нь бид нар ингээд ротинтэй төлж байгаа ингээд энэ их зээлийн те одоо ротин тгээс зээлж авсан зээлийн хүүгээр бид нар төлөөлөж ш те буруут нь хин юм бэ гэвэл бас те нийгмиг бас яасан бидний буруу байгаа те маш олон өвчин зүйл байгаа л да тий тухайн цаг үе мэдээж тухайн үед зөв гэж одоо бодоод олон талаасаа бас л мэтгэлцэж байгаа л гаргасан шийдвэрүүдэлтэй тий. Тэгэхээр одоо цаашдаа бид нар яах вэ? Одоо ингээд яг төрийн өмчт компаниудыг бол хувьчлан олон нийтийнх болгоно гэж ингээд ярьчлаа тий. Тэгэхээр одоо зурийнх нь нөгөө өгөөжийн үед ярих юм бол ойлгоос ингээд 34 өгөөжийг бид нар яриад байгаа боловч нөгөө байнга орж иж байгаа амнаад татвар хураамж бол бүгдээрээ явж байгаа шүү дээ тий. Тэгэхээр энийг бас ярихгүй байгаа. Тэгэхээр одоо энэ хоёр зөвлөхөөс асуумаар байгаа юм төрийн өмчт компаниудын хувьд одоо ялгаатай засаглал яваад шүү дээ. Уул нь бид нар яг салбар дотор ил тод нээлттэй гэж байгаа боловч хэдийгээр нөгөө засаглалын ялгаатай байдал бол яхахгүй байгаа өмчийн хэлбэрээс хамаарат тий. Тэгэхээр өнөөдөр оюутлахад яг ямар өгөөж өгч байгаа юм Эрдэнэт төрийн өмчт үйлдвэрийн газар Эрдэнэс 5-7 гээд тий ямар өмч ямар одоо өгөөж өгч байгаа юм. За эдгээр маань бол 100% төрийн өмчтэй байгаа даа тий. Тэгэхээр эднээс маань яг орж иж байгаа нөгөө ашиг гэдэг нь бас яг хэд байдаг юм бэ? Тэр талаар та бас яг ингээд харьцуулж хэлвэл. За хуучин Эрдэнэт үйлдвэр бол нөгөө төрийн өмчийн 49-ийн оролцоотой учраас
Монгол улсын төсөвт бол нэлээд томоохон хувь нэмэр үзүүлж байгаа тийм өнгөрсөн жилүүдэд. За 97 98 онд дэлхийн зах зээл дээр Азийн эдийн засгийн хамрал болоод түүх хэдэн хойш унах үед бол 2 жил улсад бол яг ортой албан дотор төлж чадаагүй. Хэцүү үе байсан тийм. Бараг зогсно гэдэг асуудал ярьж байсан шүү дээ. Тийм үед хэцүүсэн. За мэдээж энэ үед бол өнгөрсөн жилүүдэд 20 гаруй жилд бол Эрдэнэ төвлөөр Монгол улсын төсөвтэй шууд төлсөн татваргаа дээр нь Эрдэнэ төвлөөр нөө байрч байгаа үед орон нутгийн хад төсөв татвар төлж байгаа тийм. Хүн амралтын татвар нөөц ашигласны төлбөр бай. Тэр төсвөөрөө давж биелээд нэг улсын төсөвт орлогоо төвлөрүүлдэг. Тийм. Орхон аймаг одоо ч гэсэн төвлөрүүлж байгаа. За үүнээс хойш Эрдэнэ төвлөрөөс хойш одоо оюут толгой ордвол Монголд одоо улсын төсөвт хамгийн их орлого төлөвлөрүүлж байгаа аймаг болж байна шүү дээ. 2024 оны төсөвт 1.5 их найд төгрөгийн орлого төвлөрүүлнэ гэдэг төсөв одоо төвлөрүүлж авч байгаа. За ирэх энэ 26 оны төсвүүдээр 1.3 их найдын орлого төвлөрүүлж төлөвлөгч байна. Энэ бол шууд улсын төсөвт төлж байгаа татвараасаа гадна тэ орон нутагт зөвхөн оюутлага биш шүү. Уучлаарай. Энэ бол нэг гоён бэрт ажиллаж байгаа манай уулуурхан компаниуд өмнө гоо аймагт төлөө тэ. Тэгэхээр энэ уулуурхан компаниуд нэг улсын төсөвт болон орон нутагт гэсэн хоёр сувгаар төсвийн орлого бүрдүүлж байгаа. Тэгэхээр энэ бол асар их орлого гарч байна. За энэ бол зөвхөн нэг улсын төсөвт төлөвлөж байгаа. Дээр нь ханган нийлүүлэлтийн сүлж байгаа тийм. За өмнө гоо аймаг жишээлбэл сая оны эхэнд нөгөө нийт уулуурхан салбар болон хөрөн оруулагчтай хамтарсан нөгөө форум зохион байгуулжсэн би тэрэн дээр очижсэн. За тэн дээр ч гэсэн харагдчихэв тийм. Өмнө гоо аймагт ханган нийлүүлэгч маш олон компани тэр уурхаг дагаад үйл ажиллагаанд сэргэж ийн маш их тийм. Өмнө гоо аймгийн өнөөдөр тэрний ач тусаар дам өгөөж байна. Өмнө гоо аймаг сүүлийн 3 жил дараа Монгол улсын төсөвт хамгийн их орлого төвлөрүүлж штэ. 1.3 их найд тийм. 1.5 их найд. Энэ жил чинь тийм байсан. Тий. Эсвэргээр 25 оны төсөвт харамсалтай бид нар яг өнгөрсөн жилүүдэд нийслэл нөх хөрөнгө оруулалт бага хийж учраас нийслэл Монгол улсын төсөвт орлого төвлөрүүлээгүй. Нийслэлтэй хөрөнгө оруулалт хийлгэхийн тулд. Тэгэхээр яг 25 26 оны байдлаар Монгол улсад бүх аймагудаас өмнө гоо аймаг Эрдэнэт 2 үйлдвэрмэн Монгол улсын төсөвт хамгийн их хувь нэмэр оруулж байна. Нийлээд одоо нөгөө 30 их найдын зарлага чинь 3 их найдын зөвхөн энэ хоёр аймагт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүд төвлөрүүлж байна. Тэгээ мэдээж татварын албан дээрээс яг нарийн тухайн үйлдвэрийн компани төлсөн татвар бол нарийн таваарах багт тэр нь энд алга. Тэгэхээр ийм байдлаар бид нар нөгөө зөвхөн нэг компани биш тэр ханган нийлүүлэлтийн сүлжээг нь зөв хөгжүүлж өгөх юм бол энэ орон нутагт маш олон ажлын байр бий болгож байна. Тэгээд тэн дээр тухайн компани нөгөө худалдаа үйл ажиллагаа зөв зохион байгуулах юм бол жижиг одоо нөгөө баг хуваарьс хаж ухаас эхлээ жижиг аж ахуйн нэгжүүд хүртэл тэнд оролцож болж штэ тэ. Одоо найзлын байлээ, ажлын хөдөлмөр хамгааллын офисээс эхлээ тэ. Тэгэхээр ийм байдлаар манай гоё мөрч явж байгаа уулуурхан компаниуд бол тэнд үнэхээр их бодтой хувь нэмэр өсмө. Энийг манай дараагийн бусад жишг дээр энийг сайн нэвтрүүлэх нь зөв болоо гэж бодож байна. Яг харахгүй нөгөө бас Эрдэнэ төлөвлөрийнхэнтэй уулзаас хойд ярьдаг байхгүй нөгөө нийгмийн маш их ачаалал өсгсөн бид юм лээ. Одоо нөгөө ашиггүй ажиллаж байгаа компаниудаа нэг чирч явна те нөгөө төрийн өмчтөө. Дээр нь дахиад тэр нөгөө нийгмийн сургууль цэцэрлэг эмнэлэг яа харахгүй нөгөө хот байгуулсан уурхай учраас тэр нь нөгөө бас ингээд байнгын нөгөө ажлын байрыг хадгалж үлдэнэ гэдэг баг 20 гаруй компани нөгөө Эрдэнэ төлөвлөрийг дагаад нөгөө яг нийгмийн чиглэлийн үйл ажиллагаа явуулдаг компаниуд байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө компани ашигтай ажиллах хэрэгтэй шүү дээ. Одоо тэгээд 20% татвар 21.3 гэж хэлсэн байх энэ жил танилцуулгыг харахад 3% амнат төлж идэг те. Тэгэхээр нөгөө дараагийн өөрийнхөө төслийг нөгөө санхүүжүүлэх мөнгө байхгүй. Ингээд нөгөө энэ төсөл маань ингээд нэг юм ингээд ерөөсөө уршин алхуулахгүй байгаа шүү дээ. Тэгээд тэр дагалдах элемент дээр ингээд татвар оногдуулдаг гэл нөгөө татварын баац чинь нэмэгдэхгүй байгаа учраас байгаа дэсэл ингээл нөгөө нэмээд штэ татваруудаа. Тэгэхээр бид нар одоо яа харахгүй нөгөө засайлуулах үйлдвэр гэж ярьж байна тий. Тэгээ энэ дээр энэ амнатыг одоо бид нар бууруулахаар одоо сая яг би нүүрсэн дээр л нөгөө засгийн газрын 55 дугаар тогтоол гэж гарлаа шүү дээ. Одоо энийг би 4 жил ярьж явсан байхгүй юу. Тэгээ тэгэхэд одоо ингэж газар авахгүй одоо хинч тоохгүй байлаа шүү дээ. Тэгээ сая бол ингээд тоотл нь одоо ярьлаа. Хүн болгон ярьлаа. Гэхдээ энэ бол нөгөө буруу татварын систем байсан юм аа. Тэгээ олоог орлогот нь оногдуулжсэн татвараа гэж ингээд мэддэг болцсныг даваа тална. Хоёрдугаар энэ шийдвэрээ ингээд засах гэхлээр нөгөө популизм нь гарч ирээд одоо ингээд нөгөө төсөв төвлөрөх байсан тэдэн 100 их тэр бом байх болчлоо гэдэг нэг юм яриа явлаа шүү дээ. Тэр шиг одоо ийм бүр боломжлол төрж эхэлж байна. Зэсний роялти бид нар дэлхийд байхгүй 20% роялти буюу 2 дахь өндрийг тавьчаад одоо ингээ бууруулад ячих юм бол нөгөө эрдэнтээс орж ирэх орлогч нь тал нь ингээ байх болно гэдэг ийм юм явчихгүй гэж одоо бүр болгоомжлж байгаа байхгүй. Тэгэхээр тэр тохиолдолд одоо эрдэнтийн орлого буурлаач гэсэн нөгөө өөр бусад татвараараа энийг нөхөөд одоо тэндээс ямар ч энэ чинь дөрөвчт компани шүү дээ. Энэ нь алдагдaltaгүй байх одоо тийм боломжтой юу? За яг энэ талаар би яг тодорхойлон нарийн сайн мэдэхгүй. Энэ талаар арай илүү мэдсэн нөгөө
Татварын асуудлаар судалсан хүмүүс ярих зүг байх гэж. Зөв. Нөө аж ахуйн нэгжийн орлогын албан дотор нэмэгдчих ингээд орлого нь арай нэмэгдчихээр тэрүүгээрээ буцаад ингээд бараг баланслна гэж яриадсан баггүй юу судлаачид. Гэхдээ энэ чинь нөө төрийн өмчт компани учраас ашгаараа юу өртгөх юм байгаа шүү дээ. Тэгжээж нөө дараагийн төслүүдэд хөдлөхгүй бол бас яг энэ засгийн төслүүд чинь ингээд хөдлөхгүй нөгөө энэ зэс маань дахиад тань ярьж байгаа нөө хоёр хүн компани авчиад байгаа байхгүй тий. Би ярэ Эрдэнэтэй цэгцэл өчтөр нөгөө нэг хэсэг хүмүүстэй уулзаа сууж исэн чинь мэддгүй юм байл шүү. Энийг бүр ингээд танаа подкастыг чинь ингээд мэрэгжлийн бид нар үзээд байгаа байхгүй. Тэгээд жирийн хүмүүст бас байнга хэлж явах хэрэгтэй юм шиг санагдсан. Одоо жишээлбэл доктортой байдлын гэрээ хийгдсэн учраас оюутлага бол амнаатын 5% л төлж байгаа тий. Тэгтэл дараагийн зэсийн үйлдвэр Эрдэнэт бол 21.3%. Тэгтээ эн чинь зөвхөн амнаат нь дээр нь нэмээд бүх олон татваруудаа төлчихөж байгаа. Тэгээ явахаар зэрэг татвар нь бараг 70-80% бараг ачаал авчиж байгаа бах тий. Бараг 80% ачаал. 80% татвар төлөөд ямар компани энэ Монголд хөрөнгө оруулах гэж зэсийн салбарт орж ирэх юм бэ тий. Тэгэхээр зэрэг яаралтайгаар энэ нэг юуг бол өөрчлөх шаардлагатай байгаа даа. Бас нөгөө зөвхөн ингээл ожиргалт ингээл яагаад л нүүрсний юуг аачлаа гэдэг татврын бас нэг асуудал яриад байсан тий. Тэгэхээр энэ бас тийм биш гэдгийг байнга ярьж байхгүй бол нөгөө хүмүүст нэг тэр ойлголт мэрэгжлийн бас улсуудад бас тэр нь ингээд харин тийм болчихдیں юм шиг байлээ. Тэрийг бол бид нар одоо жишээлбэл Эрдэнэт чинь ингээд нөгөө төлөөгүй ашигт малтмал дээр татвар төлөөд байгаа байхгүй. Одоо экспортлж байгаа бүтээгдэхүүн дотор нь одоо торгуулт ашигт малтмал гэж явж байгаа байхгүй. Тэр дотор нөгөө цайр одоо юу гэдэг магний юу ч гэдэг тий. Тэгтэл нөгөө дагалт хэлмэнтүүд тэр нь тэр хятадны үйлдвэртэй авч байгаа үйлдвэрт нь бол тэр нь бүр илүү зардал болоод байгаа учраас манай тэргүй та нар бол зөвхөн зэсэл өгөх ёстой. Энэ дунд чи баахан олон юм илүүдтэй юм орж идэг байгаа учраас энэ дээр чи бид нар өгөхгүйгээ торгуул тавиа ичиж байгаа байхгүй. Тэнгуут манайх тэрнээс нь татвар аваад унж байгаа байхгүй. Энийгээ болигээ хөрх яндан дарга маш идэвхтэй бүр ингээд байх бүх л хэлбрээр яриад байна те. Энийг ойлгож өгөхгүй л байгаа даа л та. Тэгэхээр энэ нөгөө подкастыг би бол ингээд сонсоод байгаа. Эрдэнэтэй захирал бол ингээд оролцогч болгоноор энийг ингээд ойлгуулах гэж яриад л байгаа. Тэгээд өчигдөр би ингээд хүмүүстэй уулзчихд бол энийг юусоо ойлгохгүй байхгүй. Аста Эрдэнэ чинь тэгсэн байлээ аста. Аста эмсэс чи тэгсэн байлээ гэж яриад байгаа байхгүй. Нөө юусоо тийм биш шүү. Энэ хүмүүс нь штэ хэзээ ч их орноо шулчи татвар төлөхгүй болцчих гэсэн зүйл байхгүй. Байхгүй зүйл дээр нь татвар тавиад байгаа учраас олоогүй орлого дээр нь татвар тавиад байгаа учраас энэ яагаад байгаа шүү гэдгийг ингээд бас бид нар ярьж л ах хэрэгтэй. Яг гоо. Одоо тэгээд бид нар төсөв бүрдүүлэлтэн дээр чинь за татвараар бараг 80%, 70-80% бүрддэм байлээ шүү дээ. Нөгөө иргэдийн төссөн одоо ингээ компаниудын төссөн. Тэгээ үлдсэн нь бол яг өөрийнх нь өмчөө одоо нөгөө компаниудаас орж ирж өгөөж гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр энэ төсөв бүрдүүлэлтэн дээр одоо төрийн өмчт компани чинь 100 гээд байх шиг байгаа. 99 гээл те. Тэгснэ улсын өмчт үйлдвэрийн газар, орон нутгийн өмчт үйлдвэрийн газар гэх маш олон одоо төрийн өмчийн оролцоотой компаниуд байгаа шүү дээ. Эднээс яг орж ирдэг нөгөө өмчийн орлого нь яг одоо хэд хэдэм болоо төсөвт одоо тэр чинь өмч эзэмшсэн байна шүү дээ. Одоо 34 эзэмшнэ гэдэг чигээ 100% эзэмшиж байгаа. Эзэмшлээс нь орж ирдэг орлого төсөвт ямар өрхтэй юм болоо. За тэр бол харьцангуй бага баг. Юу төрийн өмчийн бодлого зохицуулалтын газраас нөгөө оны эцсээр гаргадаг санхүүгийн тайлангийн нэгтгэл байгаа тий. Тэндээс энийг илүү тодорхой харж болох би яг одоогор бол тэр алга байна. Ер нь бол төрийн өмчт үйлдвэрийн газруудад сүүлийн үед бодож байгаа юм гэхээр өнгөрсөн онд 25 оны төсвөөр бид нөгөө төсөв төгөлдөг хөтөө төрийн өмчийн нийт одоо хөрөнгөний дэм бол асар их байна тий. Тэр төрийн өмчийн нөгөө энэ гаргасан том мэдээлэл төрөж байна. Тэгэхээр энийгээ багасгах хэрэгтэй. За нэгдүгürt энийг бол хойцлох хэрэгтэй тийм ээ. Хоёрдугürt юу гэж юм гэхээр засгийн газраас шинээр төрийн өмчт үйлдвэрийн газар болон улсын үйлдвэрийн газар барих ямар ч хязгаарлалт алга байна тий. Чөлөөтэй байгуулж болж байна. Нэгдүгээр улсын төсвөр хийж байгаа хөрөнгө оруулалтаар барьсан объект чинь дуусгангуудаа төрийн өмчт үйлдвэрийн газар болчихжээ. Хоёрдугаар одоо нэг Монгол сүү гэд нэр гэл тий. Судалгааны байгууллага хүртэл төрийн өмчт үйлдвэрийн газар болсон. Тэгэхээр тэнийгээ дагаад төрийн өмч улам бүр нэмэгдэж. Тэгэхээр ингэхгүй тулд энэ нөгөө төрийн өмчийг ямар нөхцөлд ямар шаардлагаар тий бий болох вэ гэдгийг хязгаарлалтын жоохон тогтоож өгөхгүй бол энэ бол нөгөө нэг талаасаа бид нар хувьчлах гэдэг нөгөө талаараа үүсгэн байгуулах хэрэг нь маш сул чөлөөтэй байгаад учраас энэ тал дээр зохицуулалт хэрэгтэй болоо гэж харагч. Яг харгаа одоо ингээд нөгөө бид нар саяны энэ ярьж байгаа маргаан ингээд олон жил үргэлжилж ингээд 20 жилтэй ингээд 20 жил үргэлжлээ дахиад үргэлжлээд явж байгаа. Одоо дахиад хэдийн хугацаанд үргэлжлэхийг бас мэдэхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр алдагдсан боломжийн тухай бид нэг ярих хэрэгтэй болчихж байгаа юм тий. Одоо өнгөрсөн хугацаанд та яг энэ гол том төслүүд дээр тий бидний ер нь алдагдсан боломж одоо нөгөө зөвхөн уулуурхай биш мега төслүүд том одоо нөгөө дид бүтцийн төслүүд гэдэг тий. Энэ дээр ер нь бид нар одоо ямар хуу боломжийг ер нь алдчих байна өнгөрсөн 20 гаруй жилийн хугацаанд. За нэг зүгээр хөдөлж чадахгүй байгаа төслүүд байна шүү дээ тий. Одоо бадрахын нэржигээд 20 гаруй жил ярьж байна. Макийн цагаан сураг 20 гаруй жил ярьж байна тий. Энэ хэд маань ч гэсэн ингээ орох юм бол за одоо 2008 оноос бид нар нөгөө уулуурхайн салбар дамгаалсан гэж үзэх юм бол одоо уулуурхайн салбар дамгаалсан эдийн засаг бол нэг
15-6 жил болж шүү дээ тийм ээ. За энэ хугацаанд Монгол Улсын эдийн засгийн өсөлтөнд харуулсанчлаа хэд дахин хурдтай өслөө тийм. Тэгэхээр энэ орлогоо бид нар яг нэг зөв зарцуулж чадж байгаа гэдэг нь маш чухал зүйл байна тийм. Зөв зүйлтэй. Хоёрдугаарт энэ дээр бидний алдаад байгаа зүйл мөн энэ гинт орж иж байгаа орлогыг докторжуулалтынхаа сандаа тийм. Одоогоор бол үндэсний баялагын сандаа хийж байгаа. Гэтэл энэ орлогоо бид нар хангалттай бүрдүүлж чадахгүйгээс болоод энэ мань төсвийн зарлага болоод тийм. Үр ашиггүй зүйл болж өрөөд. Хэрвээ энэ орлогоо яг энэ давсан хэсгийн орлогоо хоригдлуулж байсан бол тэр сан маань өөрөө дараагийн хөрөнгө оруулалтын сан болох юм. Одоо хэрвээ бусад улсын сайн тэтгэврийн сантай Сингапурын сантай жишэх юм бол тэр сан маань хөрөнгө оруулалт хийх ёстой шүү дээ. Гэтэл бид нар юу хөрөнгө оруулалт хийх вэ? Төсвийнхээ алдагдлыг тогтворжуулах сангууч хэмс сууж шүү дээ. Тэгэхээр тэр санг бүрдүүлэх бид нар маш их хугацааг алдсан байхгүй. Одоо дараагийн нэг чухал төсөл байлаа гэхэд одоо жишээл зээл сайдлуулах хууль дээрээ санхүүжүүлэх гэж үүдээ тий төр орлох хэрэгтэй боллоо. Тэгэхээр тэрний чинь хөрөнгөний үндэсний баялагын сандаар байж ах ёстой шүү дээ тий. Энийг хөрөмтлөх боломжоо бид алдаад зүгээр ойр зургийн тий өөр штэйсгнүүд мэдээлэх усын төсөв хөрөнгө оруулалт болгоо явж шүү дээ. Тэгэхээр энэ бол маш том боломжийг алдагдав тий. Үнэлж бид нар шат хоёр нь одоо тоон үзүүлэлтээр ер нь маш хэцүү. Одоо хэрвээ бид нар яг сүүлийн үед бид нэг хэлж байгаа жишээ бол дунджаар одоо бид нар нөөцний экспортоо бид хэмжээг 80 90 сая 100 сая тонн гэж ярих гэдэг шүү дээ. Гэтэл бодит байдал дээр харах юм бол бид нар тэр экспортыг дунджаар 70 сая тонн байх юм байна гэдэг дундаж үнээр бодоод тэрнээс илүү орлогыг зарахгүй гэж бодох хэрэгтэй. Тэгээд төлөвлөх хэрэгтэй. Тэгээд одоо бид нар чинь төвтөржүүлэлтийн үнэ гэдгийг зөвхөн алдсан дээр бодоод байгаа шүү дээ. Тэгэхээр нүүрсэн дээр за үннээсээ байхад ядаж бие хэмжээгээр нь тэр төвтөржүүлэлтийн юм шугамдах хэрэгтэй болж байна. Тэгж тэр давсан орлогыг хадгалж иж хоригдол бий болох хэрэгтэй. Тэгэхээр тэр хэмжээний хувьд бол 70 сая тонн гэсэн ойрын жилүүдэд ийм баримжаатай явахд болох болоо гэж. Тэгээ энээр үнэлэх юм бол одоо жишээлбэл бид нар урд нэг 3-4 тэрбум долларын нүүрс экспортлжсэн байна шүү дээ. Тэгэхээр цаана давж байгаа 3-4 тэрбум долларын нүүрсний орлогыг бид нар хөрвүүлэх хэрэгтэй байжээ. За 3 жил бодоход эн чинь баг 13 тэрбум долларын орлого байж нөөцлөх хэрэгтэй байсан байна. Энэ боломжийг бид нар гэдээ урдаад шүү дээ. Тэгэхээр эн чинь дахиад буруу миний өгөхлөөр дараа жилүүдийн дахиад ашиглалтын зардал бий болох зүйл рүү бид нар хөрөнгө оруулалт хийж байгаа байхгүй. Эмнэлэг, сургууль, соёлын төв. Бидний одоо шүүмжлүүлээд байгаа зүйл чинь тийм шүү дээ. Хүмүүс л ингээд нэг сургууль бариад хайчдаг юм шиг бодоод байгаа байхгүй. Тэнд ажиллаж байгаа тэр 170-80 багшийн цалин тэрний урсгал зардлууд тэр чинь асар их мөнгө байгаа хүмүүс бол мэддэг юм. Одоо боловсролын асуудал ярихсан хүмүүс яриад байгаа жишээ шүү дээ. Мянган багш дутагдaltaй байна. Тийм. Яг бодтой дутцсан юм уу? Бид нар буруу бүтцэх Монголд хийж багш дутагдчихад байгаа юм тийм. 12 жилийн тогтолцоо. Нөгөө хөдөө орон нутгтайсэн 8 жилийн сургалтыг бүгдийг 12 жилээр хийж байгаа. Энэ болгон дээр тань чинь зохиомл ажлын байр нэрэлт бий болж байгаа байхгүй. Энэ болгоно бид нар тооцоолоо гэсэн болоод анхны бодожсэн шиг багахан зардлууч тэр боловсролын тогтолцооны шинжилгээ чинь өөрөө араасаа маш их зардалтай зүйл болж хурж байгаа. Тэр ийм төсөөлөг хийж чадахгүйс болоод улсын төсвийн хөрөнгө оруулалт маань маш хөөр ашиггүй болж байна. Тэгэхээр төсөвт их орлого оруулах нь чухал биш тийм ээ. Бага хөрөнгөхийн хэмжээнд зөв төлөвлөх нь чухал болж байна. Зөв зарцуулах. Олж байгаа яг гоо. Одоо ингээд би сая баяр сайдын бичсэн номыг уншиж яхад айгүй олон анзаарчихсан зүйл нь ерөөсөө ингээд үеийн засгийн газар ерөөсөө ингээд баялагын сан за нэр нь янз бүрээр байгаа нэ тэр чинь хойд ингээд тийм гэхдээ ямар ч байсан агуулга нь бол одоо сая сонгуулийн батлагддаг баялагын сангийн шиг иргэдтэй бид нар ингээд баялагын өгөөжийг өчүүлэх гэдэг нь л гэдэг. За тэгээд тэр 94% авсан билээ шүү дээ. 96% те хувийн өмчт компаниас ингээд лицензээ шилжүүлж аваад гэхдээ баялаг маань очсон уу гэхээр яг энэ одоо хариулт нь болчихж байгаа байхгүй те баялагын сан маань одоо болтол хасан байгаа дээ шүү дээ тий. Тэгэхээр цаашдаа бас энэ ингээд төвлөрөх юм боломж байна уу? Одоо бид нар яаж энэ санг зөв удирдах вэ тий? За орж ирэх нь хамаагүй орж ирсэн нь ингээд шүүрэн шанах шиг ингээд урсаадах юм бол бид нар яаж одоо энэ санг бүрдүүлэх вэ гэдэг бид нар одоо цаашдаа юун дээр анхаарах хэрэгтэй юм. Баялагын сангийг бүрдүүлж иргэдэд өгөөж нөхцөлхөн тулд. Би энэ хоёр саяны асуултан дээр нэмээд асууд одоо ер нь мөнгөтэй сан гэж үйд юм уу? Нийгмийн даатгалын сан, эрүүл мэндийн даат тэр олон сангууд мөнгө үйд юм уу? Яг хуулиараа бол тусад бид нар сан гэдээ байгуулсан тий. Хуулиараа устдаа удирдах зүйлгээ тий. Тэгвэл нэг жоохон ойлгомжгүй болгочод зүйл нь төрийн сан гэдэг тогтолцоо бид нар 97 онд бий болгоод энэ бүх сангуудын ч мөнгө бүгдээрээ сангийн яам дээр төрийн сан дээр нэг дор удирдах гэж байгаа байхгүй. Тэгэхээр төрийн сангийн нэг давуу тал нь юу гэхээр улсын төсөвт орсон татврын орлого тасарсан үед сул чөлөөтэй байгаа мөнгөөр ингээд ашиглаж байгаа байхгүй. Өөр байгууллагын даасан байгаа мөнгө. Гэтэл яг эн чинь буруугаар ашиглагдаад байгаа байхгүй. Төсвийн орлого дутсан үед энд байгаа сангийн үлдэгдлийг авч ашиглаад тэгэхээр энэнийг салгахын тулд
нийгмийн даатгалын сан, эрүүл мэндийн даатгалын сан үнэхээр тустай байна гэх юм бол төрийн сангаар дамжихгүйгээр бие даасан болгоод үнэхээр тэр нөгөө засаглалыг маш сайн болгоод сангийнхаа үлдэгдлийг тэр үндэсний зөв удирддаг болох хэрэгтэй болох нь шүү дээ, тий. Төрийн санд ашиглахгүйгээр ийм болох хэрэгтэй болж байгаа. За төрөний баялагын сангийн үед энийг хууль байгаа сайхан хэрэг. Тэр энэ хуулийг гаргахаа өмнө ч гэсэн би хэлдэг. Энэ өмнө өөрөө бид нэр ярихтаа 3 зүйлийг холж яриад байгаа байхгүй баялагын сангууд тий. Нэг сан нь бол хоримтлуулдаг сан. Нэг нь тогтворжуулдаг сан. Нөгөөх нь хуваарлтын сан. Иргэдэд хуваарлдаг тий. Яг энэ гурыг бид нар холж ярьсаар хагаад ашгүй сүлд нэг жоохон ялгаа юм ойлгож байгаа тий. Хуваарлтдаг сан бол нөгөө хүүхдээ мөнгө шүү дээ тий. Ирээдүйн үсэн. За тогтворжуулдаг сан буюу хоримтлуулдаг сан маань нөгөө төсвийн энэ илүү гарсан орлого хоримтлуулж явах хэрэгтэй сан. За гурав дахь нь бидний хүсч мөрөөдөд байгаа нөгөө ирээдүйн хөгжил зориулсан баялагын сан, хөрөнгө оруулалтын сан. Тэгэхээр энэ гуруулаа өөр удирдлагатай. Гуруулаа өөр тогтолцоотой. За ийм болгоход бол хамгийн түрүүн хийх ёстой ажил маань нөгөө төсвийн тогтвортой байдал байна тий. Нөгөө тогтворжуулсан үн гэдэг зүйлээ бид нар дахиад маш зөв бодоо тий. Тэрийгээр тогтоосон үнээс илүү давсан орлого зайлшгүй тий тогтворжуулалтынхаа сандаа хийдэг. Хавар баталсан төсвийн өрөөний мэдэгдээ дахиж өөрчлөлтгүй байх тий. Тэрэн дотроо багтаа төсвөө хийж зурах. Тэгэхгүй бол хавар ийм хэмжээний орлого олно гэж төлөвлөчөөд 3 сарын дараа дараачлахаа төсөв ихтэй багтсангүй өмнө баталсан тий хязгаараа өөрчлөөд дахиад зарлага нэмчихэ гэдэг байдлаар яваад шүү дээ. Тэгэд 2010 онд баталсан төсвийн тогтвортой байдлын хуулиас чаас баг 14-5 удаа төсвийн хөрөг өөрчилсөн байдаг байхгүй. Хязгаараа өөрчлөл тий зарлага тэлэлсэн. Тэгэхээр энэ өөрчлөж байгаа боломжийг хязгаарлах хэрэгтэй. Өөрчлөхгүйгээр тий тэр бол хязгаар байх хэрэгтэй. Ингэжээж энэ илүү гарч байгаа орлогыг хөрөнгөлөх боломжийг гаргах хэрэгтэй. Тэнд гар хүрдэггүй байх тий. Тухайн намын тухайн ирэх барьж байгаа засгийн газрын тий тухайн сангийн сайдын бодлоор зарлага нэмэх шаардлагагүй сунгуутал шугамаа хөдлөж байгаа бол зарлага нэмэл зарцуулчихад байна шүү дээ. Ингэжээж хамгийн хууль эрх зүйн хамгийн анхны шаардлага нь энэ байх хэрэгтэй. Зөв. Тэгэхээр бид нар одоо ингээд нөгөө төсөв төлөвлөлтнөөс нь ахвалаад дуу хоолой гаргаад тий төлөвлөлтөн дээрээс нь саналаа өгдөг. За аль нь яг хэрэгтэй ирэхгүй ирэмблэх стол гэж яриад байдаг мөрчлөө ирэмблэгддэг юм байна гэдгийг л энэ жилийн нөө төсвийн юг харж харж ирсэн л да тий нөгөө маш хэрэгцээгүй зүйлүүдэд хөрөнгө оруулцдаг. Тэгэхээр энэ дээр дөрөвт засаглал маань одоо нэлээд сайн дуу хоолой болж ажиллах хэрэгтэй байна шүү дээ тий. Тэгэхээр энэ цэцэгчийн хувьд бол сэтгүүл зүйн салбар маань одоо яг энэ төсвийн захиран зарцуулалт одоо энэ үр ашигтай байдал эргээд нөгөө төсөв маань зарцуулагдаад саяны одоо энэ хоёр зөвлөл хийлж байгаа шиг ингээд юу гарвал энийг бид нар одоо иргэдэд зөв мэдээлэл ойлголт өгч явахгүй бол нөгөө өгсөн нь өгчлөө гэдэг авсан нь байхгүй байна гэдэг ингээд нэг юм дунд нь ингээд алга болчиход байна хар нөх гэдэг шиг тий. Тэгэхээр энэ дээр одоо хэдүүлээ ер нь тал талбал их сайн ажиллах хэрэгтэй байна тий. Энэ дээр сэтгэл зүйн одоо яг нэлээд олон шин бас контентууд одоо нөгөө ийм юунууд үссэн байлээ шүү дээ. Одоо нөгөө компани гэх юм уу те одоо нөгөө медиа салбар дээр бас нэг арай ёс зүйтэй бай хариуцлагатай байв. Манайч нэг салбар дотроо нөгөө нэг юм критерий тавьж байгаа. Танаач бас нэг тийм юу бас тавьж байгаа харагдаад байна. Энэ маань одоо хэр агцтай байна. Энэ дээр бас сэтгүүлч нар маань хэр нэгдэж जैन те. Хитрхийн нөгөө төлбөртэй буруу тушаа мэдээлэл өгөөд энэ маань одоо нийгмийн ингээ буруу тушаанаас удирдах яваад байгаа шүү дээ те. Яг манай сэтгүүл зүйн ажиллаад хаад би багш нартайгаа ярьдаг л да. Ажиллаад хаад ийм шилжилт рүү явж ийн гэж манай багш нар хэлдэг. Сошиал шилжилт рүү ингээд тэгээ ингээд задардсан байна, буцаад нэгддэг юм байна. Ингээл ийм процесс байд юм биш үү те. Яг тэрүүгээрээ явж ийн гэж яриад байгаа. Их хурлын гишүүдэд төсвийн задрагааны хүртэл байдгүй юм билээ шүү дээ. Одоо жишээлбэл том тоонууд ороод ирдэг гинэ. Тэгээд тэр энэ тоон дотор юу байгаа гэхээр зэрнаа чи нийгмийн бүтээн байгуултаа гэсэн нэртэй байгаа байхгүй юу. Тэгээд тэрэн дээр бол жишээлбэл тэр 1600 хүүхэдтэй сум дээр ягаад 1200 дахиад 1800 суудалтай сургууль өрхөө гэдэг задрагаа ерөөсө харагдахгүй юм байдал байгаад байгаа юм байна гэж би ойлгосон. Зөвхөн ордонд ажиллаж байгаа сэтгүүлчид маань бол төсвийн байнгын хорооны даргаыг л их нухаж байгаа харагддаг. Одоо сүүлийн үеийн хэвлэлийг харж байгаа те. Яг төсвөр мэрэгсэн сэтгүүлчид бол би ойлгох шаардлага байгаа. Тий хамгийн чухал хамгийн одоо манайх шиг ялангуяа төсвөөсөө хамааралтай улс оронд бол яг төсвийн мэрэгсэн сэтгүүлчид байх шаардлага үүсэт байгаад байгаа. Хуучин бол төсөв өөрөө бага байсан тий илүү нийгэм чиглэлийн сэтгүүл зүүн үеийнх нь бий болчих гээд байгаа байхгүй. Яг одоо бол илүү төсвөөр мэрэгсэн сэтгүүлчид байх хэрэгтэй гэдээ бид нар сэтгүүлчдийнхаа форум хурал энтер дээр яриад байгаа. Зүгээр яг цаг хугацааны явцад бий болох байх юм хангалтгүй байгаа таарууд байгаа. Зүгээр төсөв яагаад одоо задарч харагдхаа байцныг бол ёстой мэдэхгүй байгаа тийм. Энэ бол ингээл яг том тоогоор ороод ирдэг болсон юм байлээ. Сангийн яамны зайлуу эсвэл ингээд өөр арга жавхлан сайд байхгүй юм уу тий нэг юм байгаад байгаа байхгүй. Одоо жишээлбэл өмнө говь руу явж байгаа зам ингээд манай улсын эдийн засгийн хамгийн гол зам тий ганцхан зам ямар хэцүү вэ тэр зам тий. Тэгтэл Увсан аймгийн тэр 100 жилээр ингээд харж яхад чи ингээд баг ингээд
бүрстэ цэлээсэн зам байгаа ш. Тэнд нь өдөрт нь 40 машин явд юм уу юу л байгаа ш. Гэтэл чи ингээ өмнө говийн зам дээр өдөр 3-4 мянган машин явж байна те. Энэ лөө хийхэд ингээд сэтгүүлчд маань чиглүүлэх ёстой бид нар дүүнертэй хилж л байгаа, хангалтгүй байгаа те. Өшөө одоо жишээлбэл дахны замлагч одоо болтол ингээд нөгөө гүүрийн биегээ мартцсан ч гэж яах шиг галзуу юм сонсогддог тий. Яхааргүй нөгөө төсвийн мөнгө үйлдэггүй гэхчээр те нөгөө тэрний захиран зарцуулалтын дээр бид нар нөгөө ил тод байхыг бас одоо өөрөөс нь шаарддаг. Эргээд ил тод байдал дээр эргээд хяналтаа тавьдаг. Сэтгүүл зүйч нар ингээд тэрний дуу хоолой болж явдаг. Бас энэ зүйл нэлээд дутагдaltaй байгаа юм болов уу гэд энэ жилэл нөгөө төсвийг танилцуулахад анзаарчихсан. Бид нар өөрсдөө ч бид нар төсөв бүрдүүлдэг гол салбар мөртлөнгөө тэн дээр нөгөө анхаарал тавьдаг юм билээ шүү дээ. Өгөөлэдгээс биш нөгөө яг ингээд одоо эргээд нэхэд та нар ингээд юу болж ирсэн бэ гингүүт ингээд бодож эхэлж байгаа байхгүй бидний нэрээ мөнгө чи яаж зарцуулагдаад байгаа юм бэ гэд. Тэгэхээр яхаарахгүй нөгөө орлого бол бид нар яаж чад олж болно. За тэр дэд бүтцээ дээшлүүлээд экспортын хувь хэмжээгээ одоо нөгөө бонтын сэргэлтгээл ярьж байгаа. Тэр маань одоо ажил хэрэг болох л байлгүй те бодлогон гарцсан юм чи. Тэглээгээд нөгөө орж ирсэн мөнгө маань нөгөө нэг цорхоо шанагт ийцсэн юм шиг ингээд урсаад ах юм бол 1000 олж ирээд нөгөө бидний энэ зүйл маань асуудлыг шийдэхгүй юм байна гэдгийг ингээд харж байгаа. Тэгээ энэ дээр бас нөгөө дөрөвдөх засаглал одоо эргээд бид нөгөө нээлттэй ил тод засаглал гэж яриад байгаа бол энэ маань ингээд байхгүй байгаа юм байна гэдэг нь бас яг энэ төсөв энэ хүрээний асуудлуудыг сайн өнгөрсөн жилийн хугацаанд ингээд ярьж авах нэлээд ажиглагдчихсэн. Тэгээ та бүхнийг бас үнэтэй цагаа гаргаад бид бүхний урилгыг хүлээж аваад хүрэлцэн ирж нээлттэй сайхан ярилцсан баярлалаа. Яхаарахгүй одоо өнөөдөр манай салбарт тулгамдж байгаа асуудал уулуурхаа гэхээс илүү нөө орлого нь уулуурхаас хамааралтай учраас тэн дээр одоо тойрсон ингээ улс төржүүлэлттэй буруу тушаа мэдээлэлүүд ингээ явж байгаа. Энийг одоо аль болох нөө холбооны зүгээс мэдээллийн тэнцвэртэй их сурвалжтай байдлаар ялангуяа юм судлаачид экспертүүдийн одоо байр суурийг хүргэхгүй бол одоо сошиал дээр явж байгаа мэдээлэл чинь бол нэг талыг хитнийг барьсан те маш их төлбөртэй контентууд яваад яг энэ дунд одоо иргэд бас ингээд төөрж байгаа ийм асуудлууд байгаа. Тэгээ энэ хүрээнд бас бид нар энэ подкастыг ингээд үргэлжлүүлээд одоо season 2 гэдэг ингээд явж байгаа. Тэгээ та бүхний бас ирж оролцсон хувь нэмэрт талархаж байна. Тэгээ цаашдаа ажилтнаас амжилт хүсэж байна. Баярлалаа. Тэгээд өнөөдрийн дугаараараас хүрэлцэн ирсэн зочдтойгоо бас сонирхолтой сэдвээр бид бүхэн ярилцлаа. Ингээд дараагийн дугаараар уулзтлаа. Түр баяртай.